Өрөөнд орж ирсэн хүмүүст баярлж гэлээж байна. За өнөөдөр 18 ши 19 тэгээ 20 21 22 а дөрвөн үлгэр байгаа юм ба шүү. За тэгээд өнөөдрийн үлгэрийг би бас өмнө нь манай нөгөө хадлагдлагдсан бичлэг энэ төр бас дараа нь хүн үздэм байх. Тэгээд над бас ачаа солигдож ийлээ. Тэгээд өнөөдрийн үлгэрийг болохоор би одоо шууд уншихгүй бас дунд нь жоохон өөрийнхөө одоо гарснаас гэх юм уу өөрийнхөө нэг жоохон мэдснээс нэг жоохон хачиртай тайлбартай бас ярих гэж бодож байна. Тэгээд ягаад тэгэхээр одоо энд байгаа хүмүүсийн хувьд бол ихэнх нь нөгөө мэдж байгаа юм нь байгаа байх л да. А гэхдээ нөгөө шинэ хүмүүс бол шинэ хүмүүс одоо ном төдийлэн сонсдггүй хүмүүсийн хувьд бол бас тэр нэг илүү өгөөчтэй сонирн байд юм байна. А тийм учраас нөгөө одоо энд байгаа хүмүүс намайг одоо жоохон дундуур нь тайлбар энэ төр ярихад бол одоо битгий юу ягараа нөгөө мэддэг юм яриад байвал бас одоо жоохон өршөхөрөө гэж гэсэн юм аа. Тэгээд жоохон дундуур нь тайлбартай өнөөдрийн үлгэрээ ярих юм шүү гэж. За 19 дугаар үлгэр нь очроор огтлогч судрын ач тусаар ноёны хүү галзуурсангүй эдгэрсэн ба урдаас илүү сайн болсон 19 дугаар зүйл гэж байна. За энд нэг бас нэгэн хааны албат баян төшмөл байжээ. Тэр ганц хүүтэй байв. Хүү ихийнх нь дураараа явдаг. Бөгөөд за ингэж дураараа явж гаад нэг өдөр болоо галзуу нохойд тазуулсан гинэ. За тэгээ галзуу нохойд тазуулсанд бол эцэг их ураг садан бүгдээрээ одоо галзуу нохой шүлсээр бол нөгөө юу галзуу өвчин тусдаг гэдэг шүү дээ. Нохойны галзуу бол айхтар одоо хүн талд оролцдог гэдэг. Тэгэхээр зэрэг нохой нь одоо галзуу өвчин тусаад нөгөө баян төшмөлийн ганц хүү байж байдаг. Тэгээд галзуу өвчин тусаад одоо хүн галзуурчвал ч одоо ямар хэцүү байх вэ? Ингээд хав ойрын ихэнх бүхэнд гай тарихан дээгээд их айж эмээж цочиж байгаасан гинэ. Тэгээд тэр одоо нутгаас бол нэлен хол газартай тийм нэг их сайн оточ байдаг байсан гинэ. Тэгээд тэр оточ дээр очиж бол эцэг нь бол одоо ийм тан залж тийм ээ гүрэм засал хийлгэж галзуурахгүй байлгах арга чарах хийх гээд явж тээ. Тэгээ нөгөө нөлөө хол байдаг газар ч одоо явсаар байгаад л эцэг нь бол очиод ингээ галзуурсан нохойд хүү маань хазуулчлаа энд одоо аргалах арга чарах хийж өгөөч л гээд одоо гуйж тийм ээ. Тэгсэн нөгөө отожлаан болоо за яг одоо хизээ хазуулсан ямар нохоонд хадзуулсан гих зэргээр их сайтар асуугаад тэгээд л одоо нөгөө төлөг шинжиж үзэж гинэ л дээ. За тэгсэн болвол нөгөө төшмөл хилж зам ингээд одоо өдр судар юмыг хадзуулсан юмнуудаа ингээд бүгдийн нэг нэгнийг хилж л дээ. Тэгсэн отож тэгж ээ төшмөлээ чи одоо намайг залаад чи намайг одоо би энд гүрэм засал янз бүрийн юм игээд им тан өгөөд би одоо эндээс хийнү танай гэрт очиж хийнү одоо ялан ч ялгаагүй байна. Би бол одоо наатах чинь засч чадахгүй нэ гэж. Яагаад вэ гэхээр одоо энэ өдр судар энэ бүх үйл явдал нь бол маш хүнд ингэж одоо зурж зурлаа зурхайн зурлагад бууж таарсан байна. Нохой ч нь бол нохой өдрийн гэж байгаа юм тийм ээ. Нохой сарын нохой өдөр. За тэгээд улаан хошуутай цагаан эсвэл шар ийм нохой зуусан энэ галзуугийн хорыг бол арилгахгүй яа бэрх гэж ингэж номонд байсан, номонд буусан байна. Тийм учраас би одоо чадахгүй нэ гэж.
Ингээд бодвол одоо төвшмөлгүй бол их л одоо сэтгэлээр ихэд унж гутарч тэгээ буцаж явж гин тэ. Тэгээ буцаж явахтаа бас зүгээр яваага газар усны эзэнг тахисаар одоо буцаж замаараа явсан гэж байгаа. Тэгээд одоо бид нар бол бас нөгөө энэ хөдөө гадаа энэ төр явахтаа бас болж өгөн тэр одоо зарим номын багш нар бол энэ төр бас хэлж байгаа байдгийг нөгөө замбаа гурилыг шар жоохон шар тустай хэлсэн чихэртэ зуураад ингээд аваа явдаг. Тэгээд буусан суусан газартаа одоо амтэн шоргоолж уул усны эддүүд рүү татаж дахиж өргөж явдгаа гэж өгүүлж байгаа байдаг. Тэгэхээр зэрэг энэ хүн бол бас одоо сүжигтэй хүн шиг байна, ингэж л явсан юм шиг байна л да, тийм ээ. За бид нар ч гэсэндээ бас одоо 100 мянга үйл зонгүй юм хөдөө гадаа явахдаа бас ингэж энэ уул усны эддүүд тэгээд энэ амтэн хоолж бол бас тустай айл байдаг шиг байгаа. Ялангуяа тэр өргөж байгаа юм аа бол бас мэддэг тарин мэрнараа шившиж үлээгээд тэр өргөвөл тэр амтэнд бол бүр их тус болдог гэдэг байдаг шүү. Тэгээ ингээд нэг ийм уул овооны эздүүдийг дахиад одоо буцаад ингээд явж итэл нэг ахмиг насны нэг өвгөнтэй таарч гэнэ. Тэгээ тэр өвгөн нь болохоор одоо ийм эгэл жирийн лам биш байсан хүн байсан байна. Эгэл жирийн хувцастай юм хүн байж. За тэгээд эгэл жирийн хүн боловч одоо нэг үүргөвчингээ үүртсэн бадарчанд бадарчнар хоо маягтай тийм ээ. А гэвч тэр үүргөвчин дээрээ нэг содрыг бол ихээ хүндтэйгээр ингээд залаад байрлуулад ингээд дээр нь ингээд ихэл нямбайлж тавьчихсан. Тэгээ явж байгаа хүнтэй таарч. За тэгээд одоо судар ингээд залцсан явж байгаа хэдий ингийн хүн боловч судар залцсан явж байгааг нь хараад мань хүн бас одоо хэрэг зөргөө хилээд нэг үзье. Бас юм өдний өвчр мэдчихэж магадгүй л гэж одоо бодсон байна да. За тэгээд нөгөө хүнээс чинь юу яач асууч. За тэгээд юу гэж асуусан бэ гэхлээр за ингээд ерөөсөө тэр нөгөө нохой сарын нохой өдөр ингээд аль муу шалтгаан бүхэн бүрдсэн юм муу цагт галзуу нохойд хазуулсан одоо ийм хүний галзуугийн хорыг арилгах тийм арга чарга байна уу? Тийм арга чарга одоо мэддэг бол та айлж өгөөч гэж. Тэгсэн нөгөө өвгөн ч нөгөөлч. Аа. Ноён минь. Ер нь ямар аливаа нэгэн ямар муу зовлон бэрхшээл асуудал одоо юу байна те? Тэр бүгдийг одоо арилгахыг өвчин зовлон юу байна? Тэр бүгдийг одоо арилгахыг л хүсэж байгаа л бол энэ илгийн чанад хязгаараа хүрсэн очроор огтлох цодрыг л биширч шүтэж төр судраас хутг гуйж түүнд одоо ингэж гуйж залбирч трийг унших юм бол тэр судрт бол одоо чадахгүй бүтэхгүй зүйл гэж одоо нэг ихэн бирч байхгүй. Очроор огтлох цодрал одоо наадах чинь бол аргалж чаднаа гэж ингэж хэлж тэгтэн байна одоо төшмөл болохоор сөргүүлээд нөгөө юу гэж чинь нөгөө өвгний чинь тийм ээ сөргүүлээд бас санжих маягтай сөргүүлээд тэгж асууж годо тэгээд тэр судар чинь тийм л их гуйсан бүхнийг чаддаг одоо зовлон бэрхшээл бүгдийг шийдэж чаддаг тийм л их шидтэй судар юм болов одоо чи өөрөө ингээл одоо энэ хээр газар ингээ юу ч үгүй явган нүцгэн тэгээд ингээд идэх хооломс ховцс муутай ингэж гуйлахчилж ингэж одоо ядарч өдөрч явах хэрэг юу байна чи тэний ингээд бүхнийг чаддаг судар гэж хэлээд байдаг тэгсэн мөртлөө өөрөө чинь ингээ байгаа байдал хоёр чинь юм таарахгүй байж тэ гэж ингэж болвол одоо сөрж үг сөрж нөгөө хүнээс чинь л ноён болвол өгөөдөж асууж ил тэ тэгсэн өвгөн болвол хариуд нь тэгжилч. За ноёнтон минь ээ. А хужиртай газар болвол тарай янз бүрийн юм тариул бол урахгүй. А түүн шиг цагаас түүд яг түүн шиг одоо эхлэл үгүй цагаас болвол энэ хүн гэдэг бид бүхэн болвол яадгүй гэхэлэр байнгын л юм хужир шиг юм нүгэл хилэнцгийг бид бол өөртөндөө ингээ хураасан байдаг юм а.
Тийм учраас нүгэл хилэнцгийг хураасан одоо нүгэл хилэнц их байхад бол тэр чиний хэлж байгаа бол зөв өө нүгэл хилэнц их байхад тэр утгагүй залбираад бол одоо тэр юм бүтэхгүй байх нь бий гэж тийм ээ. За тийм учраас бол би бол энэ нүгэл хилэнцээ арилгах гэж ингэж би бол ингэж ингэж яваа. Нүгэл хилэнцээ арилгах зорилго тавьж яваа хүү юм аа. А түүнээс өшөөгөр би одоо эд мөнгө эдлэл хэрэглэлийг ингэж зорж яваагүй юм аа. Үхэл бол одоо үхэл гэдэг юм бол одоо хизээ нэгэн цагт заавал ингэдэ хизээ ирэх нь мэдэгдэхгүй. А тэгээ хизээ нэгэн цагт ирэх нь бол тодорхой ийм зүйл байгаамаа. Гэтэл нөгөө нэг их ураас нь нүгэл хилэнцээ маань бол нүгэл хилэнцээ арилгаж чадахгүйгээр үхчих магадлал өндөр. Оо бидэнд бол А тийм учраас одоо энэ үхэл мөнх усыг ингэж би үнэн ухаарч мэдсэн учраас тэгээ энэ насны элдв эдлэл хэрэглэлийг би одоо ингэж чухалчилж зорьсонгүй. А одоо тэр эд шидтэй гуйсан бүгдийг өгч чаддаг, асуудал зовлон бэрхшээл бүгдийг шийдэж чаддаг энэ агуу шидтэй судрыг би одоо мэдсэн боловч тэрнээс би ийм эдлэл хэрэглэл элдв зүйлийг би гуйсангүй. Гагцгүй одоо тэр урдын нүгэл хилэнцээ арилгахын утгыг гуйж ингэж л одоо ганц зоригтой ингэж л яваагүй юм аа. Тийм учраас бол ийм тийм ээ ингэж бадарчилж гуйлахчилж яваа юм аа гэж. Тэгээд одоо энэ мөнх усын ийм хизээ өгөх нь мэдэгдэхгүй боловч хэзээ нэгэн цагт гарцаагүй өгдөг ийм мөнх усын энэ өчүүхэн энэ насны тийм ээ энэ өчүүхэн энэ амьдралыг бол одоо үрдийн тийм үрд мөнхийн сайн сайхан хамгалангаар арилжих тийм боломж бол бидэнд тоо энэ насанд тохиож байгаа юм аа. Тийм учраас энэ ийм алт шиг одоо ийм сайхан боломжийг би бол алдахыг хүсэвээ. Тэгээд ингэж яваамаа гэж. Ингэж бол одоо хариулчих. Тэгэхээр зэрэг энэ дээр бол одоо бид бол яадгүй гэхээр одоо надад бас тийм эргэлзээ бас төрдөг байсан. Тэгээд энэ одоо очрогдлог цодрыг ингээл үнхээрийн гайхамшигтайгээл энэ тэндэл битсэн байх юм. Тэгээд энэ одоо аянгийн өгүүлж байгаа энэ үлгэрүүд ч гэсэнтэй ингээл их байж ах юм. Угүй тэгээд одоо энэ судар гэдэг чинь нэг ийм зүгээр л одоо текст тийм ээ цаасан дээр буулгацсан одоо бичиг үсэг ийм л зүйл байгаа шүү дээ. Тэгэхээр чи энэс одоо ингээл одоо амгүүч амгүү те зүгээр нэг ном. Тэгэхээр чи одоо энэ судраас ингээл одоо гуугаал юм гуугаал залбирна гэдэг чи одоо надад тул эхэндээ бол тэг санагддаг байсан юм. Нэг жоохон сонин одоо жоохон юуч гэмээр юм те тийм ээ. Юу итгэлгүй л байна л да тийм ээ. Итгэлгүй тэгэж одоо санагддаг байж. Гэхдээ тэгээд бас үнэхэрийн нээрээ бас ингээд сүжиг үүсгээд гуугаад залбирхнаа нь бол гэвээс их адистэд их байгаа мэдэгдэж байна шүү. Их мэдэгддгийм байна лээ. Тэгээ би бас одоо хүн амтнаас багш магсаас эндээд ингээд асуусан бас их учир чадсан тайлбарлаж байна лээ л дээ. Одоо бидний тэр зүгээр нэг иглий ийм мунхаг оюунаар бодоход бол бас тийм юм шиг санагдах юм бол байна. А гэвч цаагаараа бол одоо энэ очрогдлогчгээ судрыч нь бол бурхан багшийг номлож явах үед нь тийм ээ хэдэн мянган тэнгэрүүд ирээд бид нар бол энэ судрыч нь бол мөнхөд сахиа. Энэ судрыч нь бол одоо уншсан сонссон хэн байна? Тэр хүнийг ерөөсөн насад сахи. Байн хамгаалын ерөөсөн гэж ингэж бол андгай тангараг тавьсан гэж. Тэгэхээр одоо тэр тэнгэр төрөлтнүүд болов гэдэг чинь тийм ээ хэдэн мянган сая жилийн настай төр тэнгэр төрөлтнүүд чиг л байж байна. Ер нь одоо тэнгэрийн төрөлтнүүд чинь одоо хамгийн багадаа нэг мянган настай, мянган жилийн настай байх юм шиг байлээ шүү дээ. Одоо хүмүүс бидний нүдээр бол харж чадахгүй л болохоос биш одоо ч гэсэн одоо тийм бурхан багшийн үед тэр ам тангараг авч ирсэн тэр тэнгэр төрөлтнүүд чинь аавны мэдэж байх юм.
миний хүч юм хөтөр сатч. За очлаарай манай хүүхдүүд өрөөнд орчих цаад. Тэгээ тийм тэнгэрийн төрлүүд бол одоо байдаг байна. Тэгэхээр одоо бурхан багшийн үед тэгж ам тангараг тавьжсэн тэнгэрийн төрлүүд бол одоо ч гэсэн одоо байж идэг байна. Тэгэл одоо тэр нүдэн дарагдахгүй тэнгэрийн төрлүүд чинь одоо ингээ энэ содрыг сахина гэдээ ам тангараг авсан учраас бол тэр ам тангараг биелүүлэл байж идэг л байна л да. Тэгээ тэр мэр шалтгаанаас одоо үүдэгтэн зэрэг ингээ бодоод үүдэгтэн зэрэг үнэхээр энэ сотор бол тийм идшид өвдөс бол байх нь бол гарцаагүй юм байна гэж. За тэгээд одоо энэ хүн бол тэгж хариулсан. За тэгтэн одоо мань төшмөл дахиад одоо тэгж асууж бас л. Гэхдээ одоо тэгээд нүгэл хилэнц арилаагүй байлээ гэд одоо тэр галзуу нохоо дуусан өвчийг идэхгүй байна гэсэн тийм одоо юу одоо теорем одоо гарч ирэх юм бол тийм ээ тийм теорем ер нь хаа байсан юм бэ гэж одоо бидэртээ учрах юм бол бид нар ч бас тэгж асуух болох л та тийм ээ нүгэл хилэнц арилаагүй байлаа гэд одоо эм тан уугаал ингээл өвчин хууч чинь идэгдгэл үсттэй тэр заавал одоо тэ нүгэл хилэнцтэй ямар хамаа байна ухаан нэг юм ярьж. Тэгсэн ноён ноён биш нөгөө хин өвгөн. Өвгөн ингэж хэлж. Аа ноёо чи дээдийн ном хойд урд тасыг мэдхгүй. Амьдралын аар сар мэдлэгтэй итгэж ихэмсэглэн явах чинь болол орчин тойрно харахгүй зөвхөн одоо энэ хөө чамайг аав нь тэнд тоглоно гэдэг аав нь энд ороод ирсэн шүү. Тэгэхээр чи дахиад таагаад аваа ороод таа. Миний айгу хойдөр амд. Миний айгу хойдөр амд. Йоо. За тэгээд юу лээ? Одоо урдх ганцхан алхам төдий газраа анхаарч ингэж тэгээд тэрэндээ эрдэж яваа согтуу хүмүүс байна чи гэж. За тэгээ дуучлаарай дундуур нь завтар. За гаргасан.
За тэгээд ингэж яваа хүн шиг энэ согтуу хүн шиг болоод байна. Тэм учраас тэр явдлаа түр зогсоогоод миний үгийг одоо сонсоочээ гэж. Тэгээ 81 муу ёр, 360 зэтгэр, 8 бэрх, бэрх халдвар тэргүүтэн гай зовлон бүгд урдын үйлцэн нүгэл хилэнцэн үр дагавар билээ. Тимийн тулд одоо өгүүлсэн юм аа би. Ялангуяа энэ содор алив муу үйлийг уг язоорын нүгэл хилэнцтэй нь хамт арилгах бөгөөд үүнийг итгэж шүтэж чадвал хаан ч оцсон амглан болноо. Ай нойноо. Чалчаа дими балай уу хэлсэнгүй билээ би. Чиний асуусан асуусны хариу өчвөө. Чиний явдалд цаад болчих вэ хэмээгээ явах гэхээр одоо оролцсон гинэ. Тэгэхээр зэрэг одоо энэ бас мундаг номтой хүнтэй таарсан байна тийм ээ. Тэгээд одоо бид нар ч гэсэн л одоо ер нь бол ялгаагүй юм байна л та. Аливаа юмсийн тэр нөгөө нэг цаад чанагуух учир шалтгааных нь үүднээс бид нар авч үзэж харж үнэн мөнөөр нь ингэж оншилж харж бол чаддаггүй. Зөвхөн нэг одоо өнөө маргаашийн төдий учир шалтгаанаас л ингэ хартдаг. Ил одоо энэ тийм ээ янгуух орчлонгийн учир шалтгааны үүднээс л харддаг. Цаад уг мөн чанарын шалтгаанаас нь бид нар бол олж харж чаддаг. Энэ нь бол одоо энийг бол тэгээ согтуу хүнтэй зөөрлж юм л та тийм ээ. Согтуу хүн бол одоо зөвхөн нэг урдах зам руу л хардаг. Иргэн тойр юу болж байгааг анзаарах тийм ухаан сөхөн бол байхгүй болчихсон байж байгаа шүү дээ. А тэгсэн мөртлөө согтуу хүн чинь бол одоо оомо их одоо баатар омого дээрэнгүү одоо тийм их зүрх сэтгэлтэй амгалан зоригтой амтэл явж идэг шүү дээ тийм ээ. Тэгэл яг л тэрэн шиг л гэж байгаа юм л. Тэгээ яг их гоё зүйрлсэн байгаа. Бид нар ч гэсэндээ бол одоо энэ үйлийн өөр энэ тэрэгэл ярих юм бол за одоо ер нь их хүмүүсэн бол за байдаг ч юм уу даа гүрч юм уу ухааны юм ярих гэдэг шүү дээ. Тэгэр зэрэг энэ дээр дараа нь бол тийм ээ энэ ямар ба нэгэн муу муухай зүйл одоо өнөөдөр юу болж байна тэр бүгд бол урд үйлцэн үйлийн үр урд үйлцэн үйлдлийн үр дагавар болж байна өнөөдөр ингээ тохиож байгаа юм аа. Тийм ээ. За тэгээ тэр үр дагаврыг бол ингээд арилгаж өгдөг, шалтгаантай нь арилгаж өгдөг. Одоо өнөөдөр би өвдлөөгээд эм уугаад идэгвэл бол тэр чинь зөвхөн шалтгааны биш зөвхөн өнөөдрийн энэ өвчнийг л арилгаж дээ шүү дээ. Гэтэл очир огтлох цодор бол тэр урд үйлдсэн чандад байгаа шалтгаан нь тийм ээ. Уг үрийнх нь үнэн шалтгаантай нь. Тэгэхээр өнөөдөр байгаа энэ өвчнөд хоёулангийн ингэж арилган чадагч зүйл бол энэ очир огтлох чадрал юм байгаа маа гэж ингэж хэлж. Тэгээ одоо яах вэ? Би өөрөө ч нөлөөл ингээд асуусан болохоор л би ингэж бол ингээд хариулаад байгаа маа. Дүүнэс шигээр бол би өөрт ч ингээд нэг юм ярих шаардлагагүй байсан юм аа гэдэг ингээд явахыг завдчих. Нөгөө одоо нөгөө төшмөлчин бол өөдөөс нь үгсэрсэн маягтай ингээд тийм ээ нөгөө нүгэл хилэнц арилаагүй байсан ч гэсэн өвчин идэгдэг үедтэй ухааны юм яа гэдэг ингээд байгаа тоо шүү дээ. За тэгээд явахыг завдсан чинь нөгөө төшмөл бол одоо бууж өгөөд та одоо өгүнээ би чамайг одоо ингэ сонцсон биш юм аа. Тийм ээ. Тэгээд ингээд юу яаж байгаа маа. Миний одоо яг энэ юу нохойд хазуулсан тэр хүн нь миний хүү юм аа. Яг үнэнээ одоо хэлвэл би миний тэр хазуулсан хүн нь миний хүү юм байгаа маа. Тэгээд хүүдээ тус хүрэхин төлөө л одоо би ингээ арга чарга хайж бидэж ядсанда танаас ингээд илдэв юм хоргоож ингэж асуусан юм шүү. Ингээд одоо өөрчлөлөөсөө. Тэгээ манай хүүг одоо манай гэрт очиж манай хүүг ингээд ангаах. Тэг арга чарга ингээд хайрлж өгөөч ээ гэдэг ингээд гуйчих. Тэгээ би ингээд зам гажуудах бол би таны одоо явж байгаа тэр зүгээс энэ та хадаач нь гэх юм бол би бол бас ингээд унаа хүсэг гаргаж өгье. За ингээд өвгөн болохоор тэгж ингээ гуйсан бай. Тэгээ нөгөө өвгөн болвол одоо хааны санд агуулсан 50 лан алт. Тадгийн танхай нэгний гарт атгсан 50 лан алт. Тэгээ энэ хоёрын одоо аль нь илүү үнцэнтэй вэ гэж юунаас асууж. Мань одоо төшмлээс буцаагаад дахиад бас асууж.
Тэгээ нөгөө төшмөл чинь гойсон шүү дээ. Одоо манай гэрт очиод өгөөч. Тэгтэн зөрүүл ядгуу асууж яана л та. За тэгсэн төшмөл болвол тийм ээ хэдий нэг 50 лан алт нь бол хааны гарт нөгөө нэг 50 лан алт нь бол одоо гуйлгачны гарт байгаа хэдий тийм хоёр өөр хүний гарт байгаа уловч тэр алт л бол алт адилхан л үнцэнтэй гэдэг ингээд зарилж. Тэгсэн болвол нөгөө өвгөн чинь буцаагаад бас тэгж хэлж. За тэгвэл одоо та бол одоо сүжигэн гэчээ. Тийм ээ? Одоо дорд зодов судрыг одоо нөгөө маань хүн чинь болвол юу яасан штэ? Зүгээр нэг иглийн нөгөө сүжиггүй уншуулчих гээд штэ. Одоо сүжиг муутай бурхны номыг уншуулах гээд штэ. Заавал одоо хутаг туургууд ном уншуулбал их сайн болдог. Игэл нэг юм лам хүнээр жир хувцастай нэг хүнээр ном уншуулчихвал энэ ч одоо нөгөө сүжиггүй уншуулчих гээд штэ. Тэрийг маань өвгөн болвол мэдээд ингээд засч өгч юм л да. За тэрхтэн тэгж хэлж байгаа юм. Бурхны айлдсан ном судар алт тэр энэ алт адил тул хөгшин залуу хэний ч гарт байж уншуулбал адис ивэл нь адил байхыг мэдүүлэх гэж та намайг одоо сорж байна уу гэж. Адис ивэлийн хүч нь хэн уншихаас бус сүжиглэж чадхаас илүү хамаарахыг эрх биш би мэдэх үлээ гэж одоо нөгөө төшмөл хэлж тийм ээ. Гэж ингэж хэлсний дараа одоо өвгөн нэг юм одоо зөвшөөрч. Тэгэхээр бид бол одоо Бурхны номыг энэ тийм засал ном хийлгэж байна гэдээ уншуулдаг. Тэр үед бол одоо яг энэ үгийг бас бодож байгаа шүү дээ. Тийм ээ Бурхны ном судрыг уншдаг, өөртөө ч уншдаг. Одоо ингээд энэ Бадам мөрөнд чинь бол агуу Бурхны судруудыг л ингээд уншицгааж байгаа, ярилцчихааж байгаа. Тэгэхээр зэрэг тэр Бурхны ном судруудыг бол уншиж байгаа үнэн хэн байх нь бол тийм сонирн бишээ. Хааны гарт байгаа 50 лан алт, гуйлгачны гарт байгаа 50 лан алт хоёр бол үндсэний хувьд адил учраас гагцгүй тэрийг бол тийм ээ хэний гарт байгаа нь бус харин сүжиглж чадах хэсгээс л одоо хамаарахыг эрх биш одоо мэдэрээ гэж ингэж бол энэ үлгэрт гарч тийм ээ. За ингэж нэг юм одоо төшмөл хэлсний дараа бол одоо өвгөн зөвшөөрөөд тэгээд тэр төшмөлийн гэрт нь очиж очроор огтлогч судрыг уншиж хүүг адислаа гэж. Тэр хүү галзуурсангүй эдгэрсэн бөгөөд урд урдынхаасаа чи улам эрүүл чирэг одоо ийм ухаан сөхөөтэй сайн хүү болсон гэж. За ингээд очроор огтлогч судрын ач тусаар ноёны хүү галзуурсангүй эдгэсэн 19 дугаар зүйл бол ой гэж. За ийм учир танцантай нэг үлгэр байна. За очроор огтлох цудрын тарина. Ум намаа ухаагаваа дэ баржанаа барамидаа. Ум наддаа дэ илиши илиши милиши милиши вихина ян вихина ян намаа ухаагаваа дэ прадиам бради. Ирити ирити мириди мириди шүриди шүриди шүри шүри вихуе вихуе суха. Энэхүү тарныг нэгэн удаа уншваас очроор огтлох цудрыг 9900 лууга тэнцэх бөлгөө. За. Сонссоо хүмүүсийн буянт байгаа юм байсаа. Одоо дахиад үргэлжлүүлж хэлүүлээ явна. За, түр байж гараа. За 20 дугаар зүйл нь очроор огтлогчийн ач тусаар эцэг хөвгүүд хараал хийгээд хорлол тэргүүтэн элдв зүйл муу өвдөст үл чадагдаад эцэст нь бод хутаг олсон 20 дугаар зүйл бол айгч. За бас нэгэн их хаан зурхаач ба шинжээч гэсэн ийм хоёр төшмөлтэй байжээ. За зурхаач төшмөл нэгэн өдөр ингэж бодвоо гэж. Миний эрдэм чадлаа болвол одоо энэ шинжээч төшмлээс үлэмж илүү бөгөөд би болвол одоо өнгөрсөн одоо ирээдүй хамаг үйл явдлыг болвол ингээд зурхаадж шинжиж мэдж чаддаг аа. Харин шинжээч төшмөл бол бас зөвхөн нэг одоо гадаад үзэгдэл юмс байдлаас нь харж шинжиж
гадна талын харагдах байдлаас нь тийм ээ ингээд шинжиж ингээд тааж мэдчихэлдгээ. Тийм учраас гэтэл энэ шинжээ гэтэл энэ төшмөл бид хоёрыг манай хаан болов яг адилхан санаж ингэж болов одоо албан тушаал зэргэмж өгч шан харамж одоо цалин бүнлөө өгдөг. Энэ бол энэ шударга ус байна гэж ингэж бодчих. Тийм учраас энэ шинжээч төшмөлийг болроос үгүй болох суугаа гэдэг ийм хорн муу санаа сэтэж гинэ. А тэр хорт санаагаа өвөрлөн хараал хийж хатуу хүчит тарин уншуулж бомбын усан сор цусан сор илгээх зэрэг элдв зүйлийн хүчтэй хор хөнөөлт зүйлүүд хэрэглэвч шинжээч төшмөлд хараал чатга бүхэл өчүүхэн ч муу зүйл халдсангүй гинэ. Учир нь гэвээс болвол шинжээч төшмөлбэр очроор огтлогч судрыг амин зүрхнийхээ шүтгэн болгон тахиж шүтэн хөндлөж бишрэн уншигч нэгэн болгоо гинэ. Зурхаач төшмөл очроор огтлогчийг ядан болгон шүтгч тул эдүүгээ энэ биеийг нь эс хорлж чадваа. Гэвч хойч ирээдүй цагт чиний үр хүүхдээ чинь үгүй болгож удам их чинь тасландаа гэж ингэж заасан гинэ. Доногоо зурхаач төшмөлчин болвол хорлж чадахгүй болохоор одоо үр хүүхдэн занал явуулж байна тийм ээ. Гэж одоо ингэ занаад орхив гинэ. Тэгээ хойно олон жилийн дараа нэгэн өдөр шинжээч төсмөл хоёр хүүгээ дуудаж ирээд. За одоо надад үххийн ёр ирвэ. Зурхаач төшмөл бол одоо миний үр үндсийг тасалмоо гэж намайг элдвээр одоо хорлохыг санаарах авч одоо чадсангүй. А тэгвч бол үр үндсийг минь тасалмоо гэж одоо химээ ингээд зансныг бол би олж мэдлээ. За тэр зурхаач бол энэ хааны шашин төрийн хамаг үлийг нь одоо захирддаг маш их эрх даргатай ийм төшмөл учраас бол тэр сансандаа хүрхэд бол одоо маш юу байна, хэлбэр байна. Тийм учраас миний энэ үгийг сонсоод тэр төшмөлт бол одоо бүү хор үргээрээ миний хоёр хүүгч тийм ээ. А тэр төшмөлийн одоо урдны насны энэ буйн нь одоо маш их тул та хоёр тэр төшмөлт хор санаж элдв одоо хорлол хийхийг оролдох юм бол та хоёрын бол буян одоо өрөхгүй та хоёрын буян ч урдаар барагданаа. Тийм учраас намайг одоо би ингээ удахгүй өгөх нь намайг өгсөний дараа та хоёрт одоо ямарваа нэгэн юм хэцүү бэрхтээ үйл явдал гай зовлон элдв юм одоо тохиолдвос тэр гай зовлонд бол одоо их тэгж хорсож харамсаж ингэж хүлээж авахгүйгээр гагцхүү одоо очроор огтлогч судрыг л хичээнгүйлэн уншаарай гэж. За. Манай нэг хоёр дайсны зэрэг бий. За цэргэлгүүд очроор огтлогч судрыг л одоо хамаг амтны тусын тулд гэсэн эргэж зоригдсан сэтгэлээр ядан болгон шүтэж уншвал хэрэг явдал чинь бол бүтнээ. За очроор огтлогч судрыг шүтэн уншсан бүхний одоо ба ирээдүйн хоёр тус бүтээд гэгээрлийн зам мөрийг төгсөх. Төгсөх болно гэж одоо намлсан байдгаа. Тийм учраас сүсэг бишрэлээ хичээгээрээ. Очр огтлох судрыг л одоо ингээд сүжиг бишрэлтэйгээр одоо уншиж шүтэж яваарэ гэж ингэж захиад тэгээ төд удалгүй одоо шинжээч төсмөл бол өөд болжээ гэж. За ингээд одоо төсмөл бол өөд болсны хойд нэгэн цагт тэр улсад ихэ тийм халуун орны одоо тийм халдварт өвчин тархаж гинэ. За тэгээ тэр өвчнөр бол одоо хааны хүүсэлт ард болон маш олон хүн өвдөж тэгээд оточ нар бол одоо тэр өвчин дэлдэв зүйлийн
ийм танк хэрэглэвч бол тусыг эс олоод өвдөж зовсон маш олон хүнд одоо шаналгаатай хэл хэцүүл юм болч. А гэтэл бол одоо тэр улсын отчнаар бол үзээд юу гэсэн бай гэхээр энэ могойн зүрх гэдэг ийм нэртэй зандан модноос бол нэг тэнэг төрлийн тийм түүхий эд болгож тэр зандан модноос нэг тийм нэр төрлийн ийм тан бэлдэж гаргаж авдаг гинэ. Тэгээ энэ өвчнд бол одоо тэр могойн зүрх гэдэг зандан модноос гаргаж авсан тэр тан ийм тангаар л одоо тус болно. Өөр ийм тан бол энэ өвчнд төрөөс тус үргэж чадахгүй нэ гэж. Ингээд очихнаар бол оншилсан байна. А гэвч бол тэр могойн зүрхэн гэдэг зандан мод нь бол ерөөсөө ирж хайж олддггүй гэнэ тэр үед. Тэр одоо нутагт бол байсан тийм ил байсан зүйл бол байдгүй. А тэр хааны нутгаас маш их хол зөхт бол тэр зандан модны ой байдаг байна. А тэр зандан модны ой дотроос бол тэр могойн зүрх нэртэй зандан модыг олдог. Тэгээд тэр зандан модносоо бол ийм тан гаргаж авдаг ийм чиртэ байх нь. За тэгээд одоо болохоор яг одоо тэр цаг үед нөгөө халууны үйлрэл гэнэ. Халууны үйлрэлд нь яадг вэ гэхээр яг тэр могойн зүрхэн гэдэг зандан модыг нь могойнууд бол ингэж ороож хэвтэж сэрвсдэг. Тим одоо мод гэнэ. Авраг могойнууд одоо тэр зандан модыг ороон байх одоо тим үе гэнэ. За мөн тэр ойд авраг могой бол маш ихтэй. За тийм учраас бол тэр ойроо зуны цагт бол ерөөсө хинч ойртож очиж чаддаггүй могоон хоол болдог. Авраг могооч одоо кино минон дээрээ сарж байгаа хүмүүнийг чинь бүхлээр нь залгичихдаг. Бичлэг мичлэгэн дээр харж байхад зэрийг бол шууд залгичдаг юм билээ шүү тэр могооч нь. За тийм айхтар могоон одоо ороож хэвчдэг тэр мод руу бол ерөөсө хинч ойртож явахгүй гэнэ. За тэр цагт өнөөх нөгөө зурхаач төшмөлч нь бол одоо хаанд бараалахад одоо бол нөгөө сайхан цаг ирсэн л гэж одоо нөгөө занлаан авах хариугаан авах занлаан гүйцэлдүүлэх хэрэг цаг нь болсон гэж л бодчтэй тийм ээ. Тэгээд одоо хаанд бараалахад хаандаа бол ингэж хэлсэн. За үүнд бол энэ шинжээч төшмөл агсны хоёр хүүг илгээвэл одоо авчирч чадна гэсэн юм зурхаан төлөг бож байна хаантаа гэж. А гэсэн тийм ээ. Тэгсэн хаан тэгж хэлсэн байна. За тэр хоёрт тэгвэл одоо хүч нэмэх сайн баатар эрс ба заан морь хэрэгсэл зэлтийг нь яарвчлан бэлтгэ. Тэгээд тэр хоёрыг бол одоо явуулъя гэж. Тэгсэн зурхаач төшмөл өгүүлч. Ба хаантаа тэр занданг одоо булан авах бос тэр занданг бол одоо түүж авт юм аа. Тэг модноос авд юм а дайм байлдаа хийхгүй ээ тэнд чинь. Тимээс бол миний одоо энэ зурсан зурхаан үзэлт гарснаар бол тэр хоёр хүүгээс өөр хүн явах хэрэггүй. Тэр хоёрыг л явуулчих гэж. За тэгсэнд бол хаан зөвшөөрөөд нөгөө хоёр хүүг чинь одоо дуудач. Тэгээ хоёр хүү хааны зориг ирээд одоо сонсоод хоёр хүү чи ирж тэгтэн хаан гэж. За та хоёр бол одоо тэр очиж тэр ойгоос зандан могойн зүрхэн нэрт одоо тэр зандан модны зүрхэн нэрт одоо тэр эмийг ойн юу модыг одоо авчирсүгэ. Тэгээ эс олж ирэх юм бол та нарыг бол үндэ залхаан шийтгэнэ. Харин олж авч ирэх чадах юм бол одоо өнтөрөөр шагнаа. За одоо юу хүссэн тэр бүгдээ бол энэ төшмлээс гаргаж аваа гэд ингээд тэр хоёрт бол зарлиг болчих. Тэгсэн төшмөл болохоор ярдээс нөгөө зурхаач тийм ээ заналт төшмөл юм чинь ярдээс нэг хоёр бор заанал өгч гээ. За тэгтэн нөгөө хоёр хүү болвол буцаад хаанд ингээд юу мэдүүлж тээ гомдол мэдүүлч. А зандангийн ой бол эндээс одоо нэг төм 9000 тийм бэрийн газарт буй бөгөөд хан хөвгүүний өвчин хүндээ. А тиймээс бол бид нар бол ингээд хоол газар тийм ээ тэгээ хоёрхан заантай хувилахнаа яваад янз бүрийн эрсдэл юм гаргавал бол одоо зандан модыг авчирч чадахгүй нэ. Хугацаа цаг их алдах нэ. Энэ хооронд хан хөвгийн бие муу байгаа учраас хан хүү маань одоо өөх эрсдэлтэй тийм ээ. Тийм учраас бидэнд арай ингээд хүүч нэмж өгөөч ээ гэж ингэж
хаанд бол хүсэлт гаргаж. Тиймээс бол хурдан явдалт цагаан заан гэж байгаа. Тэгээд одоо заанууд дотор бас одоо цагаан бор цагаан заан хурдан удаа явдалтай заан гэж бодвол байдаг юм биш үү, тийм ээ. Тэгээд унлаг морь бас бидэнтэй ингээм хамт явах хааны одоо туслах тийм ээ, ийм хөтч туслахуудыг нэг гаргаж өгөө. Үгүй бол бид одоо явж чадахгүй нэ. За ингээд түүнёс шигээр бид нар бол гол нь бол энэ хурдан явж ирж байгаа хан хүү бусад амьтанд энэ өвд цогцсон хүмүүсүүдийг туслахыг хичээж байгаа маа. Түүнёс шигээр бид хоёр бол одоо тэр төрөнгөнд болж байгаа юм бол биш ээ. Одоо тэгж чадахгүй бол бид хоёрч явахын эрг гарга алга зүгээр бид хоёрыг энд нь ингээд алчих. Бараг тэрэмдээ эргэж. Иймэрхүү утгатай бол хариу энэ хаанаас хаанд бол хүсэлт гаргаж. Тэгээд хаан бол одоо тэрийг сонсоод тэр хоёрт бол хөтч хүн 8-ыг да бас цагаан зан унлаг морь гэдэг зэргийг бол нэмж гаргаж өгч. За тэндээс бол занданы ойд нөгөө хэдүүл чинь ойр очоод хоёр хүүгэн өгүүлж гинэ. За бидний 10 хүн одоо хамт очивол бүгд өгөх болноо. Бид хоёр одоо хоёулахнаа тийшээ явж хүрийа. Нөгөө занданы юу нада ойд ойртчихоо тийм ээ. Тэгээ бид хоёрыг бол та нар одоо эндээ ингээ хүлээж бай. 21 хоног одоо болоод бид хоёр эргэж ирэхгүй байх юм бол бид хоёрыг одоо үхэж гэж та нар бодоод за тэгээд бол хойшоо ингээл өрстөө отог царай гэж. Гэж тэр хүмүүстээ одоо захиад ингээ цааш мань хоёр бол явганаар ингээл явахыг завдтал. Ноо хамт одоо явсан 8 нөхдүүд нь хэлж. Бид бүгдэнд нь бол одоо ийм сайн унлаг морь одоо хааны сангаас гаргаж өгсөн их сайхан одоо ийм сайн мордууд байна. Тэгээ энэ одоо хэдэн заанууд байна их үнцэнтэй ийм заанууд байна. Бүгдээрээ ерөөсөө юу яая гэж. Энэ өөр улс руу оргож зайлж очоод тэгээд энэ одоо хааны сангаас олгосон бидэнд олгосон одоо энэ элдв эдлэл хэрэглэл тийм ээ морь зам мэти өрөнгүүдэн бид нар зараад тэгээ тэндээ цууршаад ингээм амьдрал бид нар бол нэг хэсэгтээ ингээ сайхан мөнгө төөрөхтэй баян чинэлэг амьдрах боломж бидэрт байна. Заавал ингэж амь насаа эрсдүүлж бид нар энэ тэр эм мимиг авах гэж ингэж явах хэрэггүй юм шүү. Дүлээ ингээс тэгье гэж ийм санаа гаргаж. Тэгсэнд бол хоёр хүн өгүүлжээ. Тэгээ энэ ертөнцийн хүний нас бол охор богн юм аа. Алив бүгд бол мөнх усаа. Энэ явдал руу одоо ингээд тэ тийм ээ энэ одоо тэр зандан модны хэрэг зоригоор зандан модноос энэ тэр мод авах гэж яваад өгвөл бидэрт бол харин ч тустай ээ. Одоо олонны төлөө явж байгаад өгч байгаа бид нар бол олон амьтны тусын тулд амиа өргөж байгаа юм буйнтэй үйл болноо. Харин бол оргож зайлж одоо тэр эд хөрөнгөний авч хулгайж ингэж яваад ян нар нэгэн байдлаар амир тийм үх тийм үү тийм ээ тэгэх юм бол одоо тэр шиг том үлт юм гэж байхгүй. Хааны чадал бол их тул бид нар магадгүй аль нэгэн улсад оргод зайлж очлоо ч гэсэн тэр улсын юунд бол баригдах үзээ. Та бүгд одоо сэтгэлээ бүү зовоо. Та нарын сайхан сэтгэлийн үр энэ насанд ч нээс боловч хойтод ч одоо нэг сайхан жаргалт одоо хүргэх үзээ. Гэж хэлээд цааш хоёр хүү бол явж одчихнаа. За ингээд зандангийн ойд руу нилээн ойртож очиж маань хоёр тийм ээ. Зандан тэр зандам юу нь ямар юм могоон зүрхэн гэдэг зандан мод руугаа. Нилээн ойртож очиж хагаад нэгэн одоо тийм хөндөй газар суугаад хамаг амтны тусын тулд болон ялангуяа энэ явдал сайн бүтэг болтугай. Хэрв биднийг одоо энэ хортон могоо хатгавас тэр могоо ч гэсэн одоо юу яах тэр могоон одоо хилэнц нүгэлч гисэндээ арилах болтугай гээд ингэж ийм одоо сайхан сэтгэл гаргаад нөгөө очир огтлогч судраа одоо уншиж гарч тэ. Тэгээ 7 өдрийн эцэс хүртэл энэ судраа дахин шүтэж уншсан байна. Тэгээд 7 өдөр хүртэл уншаад ам бие хайрлалгүй тэр мод руу очиж одоо энэ зандан модыг авсуугаа гээд ингээд уншиж. За тэгээд уншиж байтал бол энэ нэгэн хан гарч шав мань хоёр дээр тэр эмт зандан модыг өөрөө одоо барай.
Тэгээ олон одоо могойн арга ястай хамт ингэж барьж хоёр хүүгүүн дээр авчирч хоёр хүүгүүний ойрхон буулгаж орхиод тэгээд явсан байна. За ингээд бол тэд нар тэр хангар чууны авчирсан зандан модуудыг одоо заан дээрээ 10 заан дээр ачиж ирээд хаандааг бол хаан хүүгүүн хамаг улсын халдварт халуун өвчин арилаад тэр хоёр хүүгүүн захирагч ноёны эрхийг олгож хамт явсан 8 хөтөч хүнийг ихэд шагнаваа гэж. За дараа нь бас тэр хааны нутагт нэгэн том уул байдаг ба тэр уулын эзэн савдаг нь цагаан зүгийг тэтгэж хүчиж догшин тэнгэр байваа. Гэтэл тэр уулын эргэн тойрон амьдран суух олон улс гал усны аюул тохиох ба цалих шуурга болох ургац тариа ховор тарчиг болвас энэ уулын газар хөрс муу. Энэ уулын ойр амьдраад өөдтэй сайн болсонгүй. Ойр орчимд нь үргэлж гай гамшиг тохиох нь энэ уулын ер нь одоо муу газар байна тийм ээ. Манайхан ч гэсэн иймэрхүү хэлж идэг шүү дээ. Энэ уулын одоо муу газар муу ёр бизээ гих зэргээр уулаан болвол элдвэр муушааж хэлэлцдэг байв. Мөн бас тэр ууландаа эдэлж хэрглэсэн элдв зүйлэн орхих, хог навшоо хаях, хулгайн идиомыг тэр ууланд нуух зэргээр хүндлэлгүй муугар ханддаг байваа. Тэр метийн уршигаар тэдгээр ардууд дунд зарг маргаа, хэрүүл тэмцэл, элдв зовлон ихээр гарч, ховжив, хорон санаа дэврээд, тэдний буйн нь нэн доройтож, анг өрөөс ба үр жимс үгүй болж, үргэлж ган зод нүүрлдэг болвоо. Тэгээ улмаар муу явдал ихснээс тэр уулын ойр орчинд очисон барааг нь харсан хүн амтын элдв төрлийн гай осол дайрлагад өртөн үхдэг болов гинэ. За тэгэхээр бол энэ нутаг усны тэр нэг сахиус гэдэг юм уу, лус савдагч гэдэг юм уу, нутаг усыг сахисан тэнгэр, нутаг нь уул усны ивэл гэж нэг юм бол гарцаагүй их байх шиг байдаг санагддаг шүү. Миний нэг одоо танилах маань одоо зарим хүмүүс бол бүр шоолол тэр хүнийг их шоолж инээдэг. Яаж тэгдгүү гэхээр одоо нутгийнхаа юу лээ? Нутгийнхаа хогийн цэгийг хүртэл юу яадаг? Өмгөөлдөг, магтдаг гээл ингээд шоглоол яриад байдаг. Тэгээ одоо манай одоо Өмнөгов аймгийн ахгүй л дээ. Өмнөгов аймгийн нэг суманд амьдардаг ахгүй. Тэгэл ингээл юм хүм ярихаар л учир зүггүй нутгаа магтана. Аста манай сум байгаль ихтэй, манай аймаг байгалийн баялаг ихтэй, альгин манай сум тэгдэг, манай сумын малчит баянлаг нэг өөрөөс л хоёр алдахгүй. Тэгдэг нэг ахгүй байдаг байсан. Тэгээд сүулт одоо саяхан нэг хэдэн жилийн өмнө юм дээ, нэг 3 4 жилийн өмнө, 5 жилийн өмнө нутгтаа очиж дэлгүүр ажилуулна гээд тэгэл яг нутгтаа нэг амьдэрдэггүй нэг өөр л явдаг л байсан л да. Тэгээд нутгтаа очиж дэлгүүр ажилуулна гээд явсан. Тэгээд өнгөрсөн цагаан сарын үеэр би очиж исэн. Тэгээд одоо тэр нутагтаа бол одоо тийм сайхан амьдрна гэж би тэр хүнийг огт санаагүй. Тэр сумын төв дэлгүүр ажиллуулаад юу шалхав дээ гэж бодож исэн. А гэтэл бол дэлгүүр ажиллуулаад сумынхаа хамгийн гайгүй дэлгүүр нь болцсон байна. Тэгээд сумынхаа төв дээр бол тэр ганц айл нь болсон гинэ. Нөгөө дотроон баан 0 тон шийдээд тэгээд халаалт дулаанд холбоо тэрээс орон сууцны айлаас гоё юм хаусанд амьдарч байна. Тэгээд одоо дэлгүүр хоршоо нэг сайхан ингээд ажиллаж байна. Тэгээд би бол дотроон тэр хүнийг юу гэж бодсон бай гэхлээр тэр нөгөө нутаг усаан бол байнга л тэ хүмүүсээс хүмүүс хамгаалаад тэгэл одоо танаа өмнө гоёхон чинь тэр нөгөө юу яадаг нүүрсцүүдэг гэсэн нүүрсний зам мам тоосроо их болตก гэсэн хитүү гэсэн энэтрэгэл тэрөөс хэр алдаад бүдөөс ингээд хамгаалж хамгаалаад байдаг. Тэгээд дотроон би бол бодохтаа энэ хүнийг бас нэрэл энэ тийм ээ хүний амны бэлэг гэж юм байдаг. Уул усны одоо ивэл гэж байдаг. Тэр нь үнэхээр л энэ хүнийг ивэжтэй тэгээ нутгийнхаа тухай муу уу нэг гаргадгүй үнэлтэй яалтчгүй бас нэг амийн биелэг буян гэж нэг юм хүнд байдсан байна да гэж бол бодсон шүү. Одоо миний дээр ах бол одоо ч гэсэн л ингээл утгатан байж байгаа. Тийм их байгаа. А тэгээд одоо манай монголчууд дотор бол нэг их хатага айгүй ах гэж бодож байна. Тэгтэл бас мэрсэр бол тэгээ энэ газарт өөдлөхгүй ч гэдэг юм уу юу ч гэдэг юм. Мөн юутай газар нэтрий гэж ха байдаг. Тэгээ энэ одоо нутгийн өмсүүд бол энэ үлгэр дээр гарч байгаа нутгийн өмсүүд бол одоо тиймэрхүү газар орноо бас жоохон муушаалах
За тэгээл одоо тэр газар орондоо хүнд төлгөө харьцах, огновшоо хаях зэргээр ингэж ийсний хор уршигаар одоо ийм асуудал болсон байх шүү дээ. Энэ бол одоо энэ паянгууд гэдэг бол үлгэр бол бас арай биш юм. Би үлгэр гэж яриад байгаа нь бас арай жоохон буруу юм шүү, тийм ээ. Бодиттой болсон явдлуудын их сурвалжууд бол энэ содор номонд бол ордог л доо. За ингээд тэр учраас тэр одоо бүр одоо нөгөө юу ч нь бол тэр уулынх нь эзэн савдаг бол маш хүчтэй. Тэгээ цагаан зүгийн ийм савдаг байж байгаа гэж байгаа шүү дээ. Тэгээ тэрийг бол ард түмэн одоо ойлоорных нь ингэж муушаасаар байгаад тэр уул бол одоо тийм тогширсан байж тээ, тийм ээ. Тэгээд ерөөсөө хилдэг тэр уул руу ойртоход л гай зовлон тохиолддог, өхөж өрөгддөг ийм болсон байгаа. Тэгээд тэр учраас бол да нөгөө хаан чинь бол зурхаач төшмөлд зарлиг болсон гинэ. За манай оронд одоо муу ёр ганцуд болсон юуны шалтгаан бэ гэж. За зурхаал төшмөл үзээд одоо энэ нь бол одоо гадаад хорлол бас байна. Манай улсын хүн ардын өөрсдийнх нь үйлдсэн үйлээс болсон байна. За тэр догшин ууланд бол одоо их сайхан нэр зохиож өгөөд ард олныг нь тэр уулын талаар элдв юм уу хэлэх ба ууланд хог новш хаях зэрэг одоо ёс усын ер уулыг одоо хүндэлгүй хандах аливаа үүлийг тасалж. За ингэж одоо тасалсан тунх бичгийг бол гаргаж зарлаа. За тэгээ энэ тунх бичгийг одоо эс тахсан хүнийг бол хатуу шийдэх юм зариглан тушаалах хэрэгтэй байна аа. За ингээд энэ тийхүү одоо зарлсна уулна өргөх бичигт бичиж тамаг дараад лус савдгийн тахил 100 амттан эдэний ханд ууланд хүргэж бичгийг бол тодорхой дугаар уншиж өгвөл урьдаас үлэмж сайн болно гэж одоо энэ зурхайн зурлаг төлөкт бууж байна гэж хаандаа айлтгач. За хаан ч одоо тэр ёсоор хийтгвэ хэмээн зариглав. Тэр ёсоор хийхээр бэлдэж одоо уулнаа хүргэх цаг болсонд нэгэн хүнийг одоо энэ зүйлийг ууланд хүргэж өгөө гэд ингээд тушаагаад нэг хүнд одоо даатарч тэ. Гэтэл өнөө хүн нь болохоор хэлсэнэ. Э хаантан минь ээ болон одоо хаантан болон төшмлүүд минь ээ. Догшин уулын тэ эзгүй зилүүд газар номын туу сонсолгоо тэнд би очиж үгснээс одоо хааны цаазаар хааны зэрлэг биелүүлээгүүгээс бол гэдэг нэрээр хааны цаазаар эндээ үгснэн дээрээ намайг одоо тийш нь явуулснаас цаазаар авч хайрлагч би явахгүй гэж ингэж хэлчих. За гэсэнд одоо зурхаач төшмөл өгөөлрөө хаантаа шинжээч төшмөл агсны хоёр хөвгөнд хэдий одоо захирагч ноёны нөгөө хоёрт чинь түрүүн сайн явсан гэж захирагч ноёны ирэх болгоцсон байж байгаа. Тэгээ захирагч ноёныг бол бас төдийл нөгөө зараалд явуулж болдгоо бол одоо энэ хаан төрийн бас нэг ёс байгаа юм байлгүй те, тийм ээ. Хэдий захирагч ноёны ирэх болгосон боловч манай улсын хамаг ардын үр тарай мал адгуус үгүйрэн сүйтснээс тэднийг илгээсгвэ. Тэд явахгүй хэмээн гуйж чадахгүй буй заагч. Хаан тэр хоёр хөвөнд зарлиг болроо. Та хоёрын эрх тархыг бол хөндлөн хөндөх бусаа. Гагцхүү зориг чадлагч нь бол одоо хэрэглэхийг хүсэж үнэлж байна гэд. Догшин уулын бичиг сэлтийг хөргөж өгөх учир шалтгааныг бүрнээ зарлиг болгоос тэр хоёр өчрөө. Аа хаан та. Ихэнх хаанаас эхлэн хамаг амтны хов хишгэн дороотойгоо бөгөөс бид тэр ууланд хүрч одоо болохгүй за. Хэмээн зөвшөөрөгөө. Тэр хоёр хамаг хэрэгслийг заанд ачин 6 хүч хөтөчтэй явж уулын ойр хүрв. Тэгээд хамаг амтны тусын тулд ялангуяа энэ уулын эзэн савдаг түүнд хорлогдсон хүн амтнууд бүгдээрээ бие биендээ муу саналгүй өсөрхөн муушаах өр төлөөс үгүй эв найраар аштын амгалан олох болтугай хэмээн зориулж очроор огтлогт судрыг нэгэн үзүүр сэтгэлээр уншаад хамт яваа 6 хөтөч нөхөдтэй ийм өгүүлрөө та нар эндээ хүлээж бай. Хамт 8 хүн өхвөөс бид бүгдийн амьны гарц болно. Бас олон хүний амь хөнөөснөөр биднийг өхүүлэн хорлогчийн хилэнц нүгэл төдий их болно. За одоо нөгөө уулын савдгийг бас бодож дэн шүү дээ, тийм ээ. Энэ хоёр хөө бол одоо нөгөө очир өгтлөх цутрыг одоо аавынхаа захаасаар ингээд шүтэн уншсаар байгаад бол бурхны ном тус их сайхан дадал болсон байна л да. Төрөөн тэр одоо могой
замдан авах гээд очихдоо хэрв одоо бид нэр могоо татгуулаад өгөх юм бол тэр могоод хилэнц нүгэл бүү халдаасаа билээ гэж зориулж одоо очир охлох цодраа уншсан шүү дээ. Гэтэл одоо сая бол бас л ингэж байна шүү дээ, тийм ээ. Одоо хэрв бид нэр ингээд өгөх юм бол бид нарыг өхүүлж байгаа тэр энэ уулын савдгийн хилэнц нүгэл нь арилах болтугай гэж өөрсдөө хорлогчийг хүртэл энэ нэг үлсэж шүү дээ. Тийм ээ. Тэгээд энэ бид нар одоо ингээд 8 улаан бид нар ингээд цаашаа явах юм бол бидний хорлогчийн тэр хилэнц нүглийн төдий хэмжээгээ 8 хүнийг өгүүлсэн одоо хилэнц нүгэл нээх болно. Тийм учраас бит хоёр явъя гэдэг. Тэгээд бит хоёр бол одоо 7 хоногийн дотор эргэж ирж чадахгүй бол бидний өхөж гэж бодоод нөхөд та нар бол буцаад яваарэ гэж. Ангихт нь бол одоо нөхөд өгүүлрөө энэ бүх зүйлийг эндээ хайж үлдээгээд буцаж очиод бүгдийг нь зарилэг ёсоор хийвээ хэмээн одоо хэлчихвэл болох биш үү гэж. Та хоёр амь насны эрсдэлгүй болох юм биш үү гэж нөгөө нөхдүүд нь хэлж. А гэсэн тэр хоёр бол хариу өгүүлрөө аливаа худал хуурмаг зүйл энэ насанд ичгүр. Хойд насанд хамт унагнаа. 8 хүн бүгд бие биедээ итгэх байтугай нэг хүн өөрийн биендээ итгэхгүй ээ. Тиймээс энэ явдлыг нэг нь санаатай санаандгүй мэдэгдэж орхивол 8 хүн хааны цаазаар алагдах болно. Тимийн тулд бид хоёр явсагаа гээд хоёул цааш явж одбоо. Тэр хоёр ууланд хүрчээ их дуугаар бид хааны элч байна. Ирж уулзах тун эсэрвэл мэдв гэдэг дохио гэмээн дуудсанд нэгэн их гоо үсгэлтэй хүн ирээд та нар юун гүн улс ирж аимшиггүй бахирав бахирав гэвэл бид хааны элч билээ. Чи хэн бэ гэвэл би уулын эзэн байна. Танай хаан ямар хэргийн учир та бүгдийг илгээв гэвэл бичих ба тахилын хэрэглэл хөргүүлөө гэсэнд түүнийгээ өг гэвэ. Тэр хоёр уулын эзэн савдгууд олон тул савдгуудын их хаан нь хэн бөгөөс түүнд өгнө гэсэнд тэр хүн уулын савдаг Баянбаатар хаан биеэр болон хувилаад олон туслах дагуул нөхдийн хамт хүрээлүүлэн ирв. Тэр хоёр яслан мөргөөд бичгийг уншиж тахилын идэ будаа төргүүтнийг өргөвөл уулын савдаг сайшаан аваад хаанд олон төрлийн эрдэнэ өгөөд тэр хоёрт дуусч барагддаггүй нэгэн эрдэнэ өгөө. Тэр хоёр өгүүлрөө уулын савдаг их хаанаа манай нөхөд 6 хүн хамт яваа боловч уулын эзэн их хаан танаас сүрдэн айж энд хамт явж үл ирвэ. Энд ойрхон буй билээ. Тэд нар танд бараалхаж мөргөж болох буюу гэсэнд савдаг хаан өгүүлрөө хөвгүүд ээ чи сонсоо. Элдв олон төрөл зүйлийн өөр өөр хэл, өөр өөр өнгө хэлбэртэй, дүрстэй дүрсгүй, үзэгдэх үзэгдэхгүй, хөрөлцөх хөрөлцөхгүй амтд бие биенээ үзэж мэдэрч хөрөлцөж чадахгүй нь үлэмж олон бий бөгөөд тус тусын овог язгууртай амтэн тоо томшгүй билээ. Зөвхөн түүнчлэн ирсэн дайсныг дарсан үнэхээр туулсан бурхад л үзэгдэх үзэгдэхгүй хөрөлцөх хөрөлцөхгүй тэр олон амтныг илтгэд мэдэж тэр бүгдэд тохирох аргаар нь тусалж чаддаг юм аа. Хүн амтан тэргүүтэй ертөнцийн эгэл төрлөختнөө хийм болон сүнсэн биетэ маш жижиг биетэ зэрэг амттыг харж үл чаднаа. Хэдий бүр 100 1 сая тэрбум жил хамт оршлоож бийсэн үл үзэх амтд бий. Харин бид яаж бие биенээ учран харалцаж чадав гэвэл та хоёр очроор огтлогчийг ядан болгон уншиж шүтсэний буйнаар энэ учир ба. Энэ судрын айдас тэтийн аливаа хүчин чадал маш их ээ. Энэ судрыг шүтэж ханцшгүй дээд бурхан болж болдог байтал
урт наслах уулын эзэн зовдогтой учран харилцах тэргүүтнийг өгүүлэх хэрэг юм бөө. Та хоёртай хамт яваа тэр 6 хүн над луга уулзвал намайг үл хүзэм үү? Тиймээс тэдэнд 5 үе хүртэл үл үгүйрэх эрдэнэ өгөө гэвэ. За тэгэхээр энэ одоо энэ үлгэр дээр бол их гоё тодорхой харж байгаа шүү дээ, тийм ээ. Бид бол маш жижиг амтныг нэгдүгээрт нь харж чадахгүй. Одоо энэ ертөнцийн эгэл төрлөختнүүд бол тийм ээ. Маш жижиг үетэй амтныг бид харж чадахгүй шүү дээ. Одоо вирус, мэрус гэдэг ингээ микроскопор хардаг шүү дээ. Тийм ээ. Тэр шиг одоо маш жижиг үетэй амтныг бол харж чаддгүй шиг сүнсэн биетэй, хийм биетэй, зүсэн зүйлийн төрөл зүйлийн амтд бол энэ бидний нүдэнд харагдахгүйгээр оршиж байдгийг бол энэ судар дээр энэ үлгэр дээр их гоё гарч байна л та. Тэгээ гагцгүй тэрийг бол одоо бурхан л харж чадна. Тэгээд бурхан гарч чадаад тэр болгонд нь тохирсон одоо тусыг өргөж чаддаг, тийм ээ. Уулын эзэн савдагтай гэж хэлсэн одоо бол харж чадахгүй. Тоо хоёр бол одоо очроор огтлогчийг шүтдэг тул даал одоо энд харж байна гэж, тийм ээ. Тэгээ очроор огтлогч судрыг одоо ядан болгож уншиж шүтдэг хүн бол одоо хойчтой бурхан болж чаддаг байтал одоо нэг урт наслах ч юм уу, гай барцад арилах ч юм уу, тийм ээ, өөр бусад элдв жижиг энэ хэрэгүүдийг бол өгүүлэх хэрэг юу байх вэ гэж. Тэр тэгээд одоо тэр хоёр бол хөвөн харж ирээд хаанд эрднийг өргөж учир шалтгаанаа өгүүлсэнд хаан тэр хоёрт төшөмлийн цол олгож хамаг уулс даяар их эрхтэй болгоо. За төрүүн бол нөгөө захирагч ноёны эрхтэй байсан, одоо бодвол төшөмлснээр ахиулж байгаа юм байлгүй дээ, тийм ээ. За тэгээд түүнээс хойш одоо ган зуд ба алив муу яр үгүй болж газар дэлхий дэлгэрэн сайхан болсонд хамаг уулс тэр хоёр төшмөл хөвөөнийг өргөн хүндлэвэ. Тэр цагт мөн муу санаат зурхаач төшмөл ийн сэтгэрүүн. Урд би энэ хоёр хөвгүүний эцгийг хорлох гээд үл чадваа. Одоо бас энэ хоёр хөвгүүн хүний бүтээж үл чадах бэрх үйлийг бүтээж чадахыг үзвэл эдний төрөл тэргүүшгээс хураасан буйны нэг юм болов уу? Эсвэл идүүгээ шүтэж тэтгүүлдэг нэгэн сайн шүтэнтэй болж таарлаа. Ямар боловч энэ хоёр хөвгүүнтэй сайн харилцаатай явсагай хэмээн санаж тэр хоёр хөвгүүний эрхэнд орвоо. Элгийн жанд хязгаараа хөрсөн очроор огтлогчийн ачит тусаар эцэг хөвгүүн гургуулаа хараал хийгээд хорлол тэргүүтэн элдв зүйл муу өвдөст үл чадагдан эцэст нь бод хутаг олсон 20 дугаар зүйл болоо. Очир огтлогч судрын тарнаа. Нам ухаагава дэ баржаная барамидаэ ом наттаа дэта илиши илиши милиши милиши вихинаян вихинаян нам ухаагава дэ братэн брати ирити ирити мирити мирити шурити шурити шури шури вихуе вихуе суха. Энэхүү тарныг нэгэн удаа уншвал очроор огтлогч судрыг 9000 уншсан луга тэнцэх бүлгөө. За манайхан яаж байна? Чилж байна уу, гайгүй юу? За баярлалаа. Баярлалаа. За үргэлжлүүлээд одоо 21 22 гээд хоёр үлгэр байгаа. Үргэлжлүүлээд явчих уу? Дараа нэг болох уу гэж бодож байна. Надад бол яаж чадах бол байна. Манайхан юу гэж бодож байна? Надад бол яасан ч зовтой байгаа. Энэ бүлгийнхэн үргэлжлэл нь юм уу? Энд одоо яг нөгөө бүлэг энтер гэж биш л дээ. Ингээл дугаартай байгаа шүү дээ. Сая бол 19 20-ыг нь уншчихлаа. Таны нөгөө үлгэрийнхэн үргэлжлэл үүлгэж. Тий, тий, үлгэрийнхэн үлгэрэл үргэлжлэл. Одоо хоёр үлгэр үлдээд ингээд хоёр үлгэр яваад дуусч байгаа юм гэсэн дээ. Үлгэрүүд нь бол 22 үлгэртэй. Оо яасан ч яг та өөрөө л мэдхгүй. Суугаад явах юм уу?
Та өөрөө мэдээл явмаар бол явчихгүй дөө. За за тэгээ яваа яваа дуусахчихлаа дээ өнөөдөр тоо нэмэр. За 21-р хэн тийм ээ. Билгийн чанад хязгаараа гүрсэн очроор огтлогчийн аж тусаар маш их эрцгий догшин чөтгөрийг тонилгоод үл тогтох нялхсыг тогтоож чадсан бөгөөд энэ сутрын айдастэд нялхаст гайхамшигтай сайныг илтгэсэн 21-р зүйл. Бас нэгэн муж улсад муу цугийн гайхамшигт догшин уг чөтгөр шүглээд тэр улсын хамаг нялхас хүүхдүүд осол эндэл өвчин халбар зэргээр үхэж үгээрэн 18 наснаас доош эр эм хүнгүй болвоо. Тэр бүгийг дарахын тулд номтой сайн гэсэн лам бүгдээр элдв төрлийн гүрэм хийж засал ном уншиж аль тустайг үлдвэ. Гэвч тэр буг номд асар мэрэгэн тул ямар ламын юу үлдвч түүний адил дуурайн үлдэх бөгөөд богийг дарж үлж чадваа. Тэр улсын хаан сэтгэлээр ихэд шанлан гутарч энэ сэтгэрүү хааны угсаа залах аг гүнжээс эхлээд хамаг олон хар цард хүртэл үр хүүхэдгүй болж улс даяар үр өндөсгүй болвоо. Бибээр энэ улсын хаан ширээнд сууснаас хойш үүлийн үрийг үл мэдэж үүл ойшоож элдв буруу үүлийг үйлдэж бурхан тэнгэрийн хилэнц болсон бизээ. Хаан хүний үг шийдвэр үйлдэл бүхэн хамаг ард олонд тусдаг. Ойн миний хийсэн муу үйлийн үр ганц надад бус ард олон улс даяар гашуун зовлон болон бууж буй энэ визээ. Уг чөтгөр мөн бүгөөс эдгээр олон үйлдсэн ном гүрэн ба арга засалт засагдах ёстой байтал үйл засаг засагдах нь ай яасан гаслантай бай. Энэ нь миний үйлийн үр буюу. Баячууд ноёд эд хөрөнгөөр аархан баян химээ сайрхаж яваад буян эсхийж буруу явсны харах гайгаар хойч ирээдүйд нэгэн өдөр үгүйрэн хоосорч адаг гуйлагчин болсон байх нь ичхүүр гутамшигын дээд тэр мөн байдгаа. Гэтэл хаан гэж ихэмсэглэж байгаа би захирах ард олон албат иргэнгүй болвоос түүнээс ч дор гутамшиг болж дуусах тул яавч нэгэн шийднэг үйл хийдэг бай. Хэмээн бодож олон хонсны эцэстээр үр хүүхдээ алдаж зовж шаналсан энэ олон ардын төлөө зориулж ном буян үйлдээд басгүй өөрийн нүглээ наминчилж гурван хонсны маргааш амиа юм гүтгэн үгүй болтугай хэмээн шийджээ. Тэр хаан ордноо орхин сэм гарч хүн амтангүй нууц газар орцгоо. Тэндээ зов зүдэрсэн хамаг олон ард түмний төлөө хэмээн зориулж бурханы судар уншиж үйлдсэн хамаг нүглээ наминчлан залбирч мөргсөөр хоёр хонтол. Тэр шөн нь хаан ийн зүудлэв. Хаан дээр нэгэн лам ирээд ийн хэлж байна гэн. Нялхас хүүхдүүдийг өхүүлэн хорлогч догшин чөтгөрийг Тэнгэрийн хаан хурмаст даран намхруулж чадах бөгөөд Тэнгэрийн хаан хурмаст нь Бурхан багшийн намлсан бэлэг барамтын содрыг сахин хамгаалах ам авч тамга дарсан билээ. Тиймээс тэр барамтын содрыг шүтвэл магад чадмуу. Тэр юуны тул хэмээвээс ялж төгс нөгцсөн Бурхан багш бэр билгийн жанад хязгаар хүрсэн очроор огтлох содрыг номлохын цагта Тэнгэрийн хаан хурамст тэргүүтэй 80 түмэн тэнгэр нар даган баясаж энэ судрыг шүтсэн, уншсан, уншуулсан хэн бүхнийг энэ ба хойд насанд нь сахин хамгаалж ирээдүй хийгээд идүүгээгийн ямармаа хэрэг зориг ажил үйлсийг бид бүт
үтээс үгээ хэмээн ам авч тамаг дарсны тул болоо. Хэмээгээд тэр үл үзэгдэн одов. Хэмээн ил тодорхой зүүдлээд нойр нос сэрвэ. Хаан бээр тэр дараа лам багш гурван эрдэнд ачлахын тул тагил өргөөд олон бүгдэд тунхаг тарааж очроор огтлох цудрыг шүтэн уншсугаа хэмээгээд өөрөө бас шүтэн уншваа. Түүнээс хойш төд удалгүй нялхас хүүхдүүд нь үхэж өргөдөх нь үгүй болж аюул зовлонгүй амар жаргалтай урт наслваа. За энэ дээр одоо яг гарч байна тийм ээ. Энэ Белгородын төрөө ярьсан Белгородын содрыг гэдэг чинь л одоо энэ очир огтлох содр шүү дээ. Жадам бочир огтлох цэрнэн тэргүүтэй тэгэр содрууд байдаг шүү дээ. Тэгээд энэ содруудыг бол Тэнгэрүүдийн хаан Ормост бол одоо сахин хамгаална гэж хамт ангараг авсан гэж байгаа. За бэлгийн чанад хязгаараа хүрсэн очроор автлагчийн ачит тусаар маш их эрцгий догшин чөтгөрийг тонилгоод үл тогтох нялхасыг тогтоож чадсан бөгөөд энэ содрын адистэд нялхаст гайхамшигтай сайныг илтгэсэн 21-р зүйл болоо. Очроор автлаг содрын дарина. Ум намаа вохогоод ээ бурджана я барамитае. Ум надда дида илиши илиши милиши милиши бихинай михинай намаа вохогоод ээ. Радиан баради иди ириди мириди мириди шуриди шуриди шури шури юхуе юхуе суха. Энэ хүү дарныг нэгэн удаа унших бол очроор огтлох цэцэг 9000 уншсан луга тэнцэх болгоо. За одоо 22 нүдтэй байна. 22-ийн бүгдээрээ уншаад дүүргийа. А 12 бэлгийн чанад хязгаараа хүрсэн очроор огтлох цудрын ачит тусаар уншигч ламба хаан савдаг ноён сэлт бүгдээр ойд хутаг хүрсэн 22 дугаар зүйл болоо. Бас ард түмнээ гэгэрүүлэх ба ахуй амьдралыг нь тэтгэн сайжруулах үйл хэрэгт маш мэрэгэн бөгөөд хүн ба хүн бусын аливаа амьтдад өгөлгийг өгөгч асрах сайхан сэтгэлтэй нэгэн их хаан байжээ. Тэр хааны нутгийн дунд тэгш сайхан газар нэгэн сүм гэнэт сүмдэрлэн болсон байгаа. Түүнийг үзвэл үзэж ханашгүй маш гайхамшигтай ажээ. Дотор нь бурхан шүтэн судар залах хорог тахилын ширээ хийгээд хуургуудын суух тавцсан эвскэр дис цараагаар бэлтгэсэн нь маш цохистой бөгөөд ертөнцид орших бүхий л төрөл зүйлийн эрдэн энд цуглан чимгэлсэн ажээ. Тэр хүн сүмийг ертөнцийн хүн урлаж хийх байтугай сэтгэж үлгэрэх тийм сайхан ажгуу. Төвний дэргэд мөн нэгэн сайхан байшин байхагаад дотор нь 100 амттан идээ ундаа өдөр бүр ширээнээ өөрө бүтэн байх тийм сайхан сүм гэнэт бий болсонд хаан төшмөд тэргүүтэй хамаг улс үзээд баясч. Ийм болруун манай энд мэрэгэн гэгэнтнүүд олноор төрж шашин их дэлгэрхийн тул бурхан тэнгэр өршөөж тус савдгууд тийм бүтээсэн сүм ажгуу хэмээн баясалцва. Хаан төшмдүүд бүгдээр бурхан тэнгэр хийгээд тус савдгуудад талархал илэрхийлэхийн тулд тахил өргөл ихээр үйлдэн үггээгүй ядуу дотчудад өглөг ихээр өгцгөө. Тэгээд нэгэн мэрэгэн номч ламдар хаан зарлиг болруу. Чи сүмд очиж шашин ном буйныг дэлгэрүүлэхийн ухтал ямар зүйл үйлдвэл зохихыг үйлд юун хэрэглэх бөгөөс би түүнийг чинь өгсөгөө хэмээн захиж нэгэн шавтай нь хамт хэлгээв гинэ. Гэтэл тэр лам тэр шөнөө өхөв хэвэн хэмээн шавин өгүүлж ирсэнд хаан урд ёсоор зарлиг болж бусад лам нарыг илгээвэл тэд мөн ээлж дараалан өхөв.
хэр мэт олон лам нар өгөх болсон хамаг болс энэ сүмийн ойр орчимд очиж үл болмай хэмээн айж хол зайлж явах болвоо. Эр цагт тэр улсад онгироо хөөрөө бөгөөд хоосон мэдэмх хэрэгч нэгэн залуу хуврах байжээ. Тэр олон хүнд дэмээл хоосон мэдэмх хэрч ийн өгүүлж ярьж гинэ. Тэр сүм болоос хамаг амтны тусын тулд хааны сайхан сэтгэлийн буйнаар бүтсэн сүм. Номын утгыг мдээгүй боловч хоосон нэр зүйсэн тийм лам нар сууж чадахгүй. Харин ч сүмд орж үхсээр байгаа сүмийг бузар бортог болгол хаан ба хамаг улсад муу ёр болж гай гамшиг нүүрлж мэдэн шүү. Ай хөөрхий, номын утгыг мэдхгүйгээр хоосон нэр зүйхийн зовлон их хэмээдэг энэ болжээ. Хэмээн өгүүлж явсан нь улмаар хааны чихэнд хүрээд хаан байр манай улсад нэгэн сайн лам буу ажгүй. Хэмээн маши баясаж нэгэн илч илгээж хаан зэрлэг болрон. Өөрөө бүтсэн сүмийн учир шалтгааныг мэдэж тэр сүмийн тэргүүн ламын ширээнд сууж чадах сайн лам чамайг гэж сонгов. Чи тэнд очиж эдлэл хэрэглэл юу хэрэглэх бөгөөс тэр бүгдийг чинь гүйцээж өгнө. Хэмээн тушааж түүнийг тэргүүн ламын ёсоор сүмд залж хүргэхтүн гэжээ. Тэр илч лам дээр очиж хааны зарилгыг хэлбэл тэр лам зүрхэндээ сум туссан мэт айн цочив. Зовж байгаагаа илчлэхээс нууж мэддэхгүй хичээн байгаад тэрхүү илчид хэлв. Хэд хоногоос очиё. Чи хүлээ. Тэгээд хэд хоногийн турш сайтар тунгааж ийм бодов. Тамайн хүн бол одоо зүгээр одоо жоохон тийм онгироо хөөрөн хөөргөн дулам гэж байгаа. Тэгээд бол нөгөө мэдэмхирч онгироо хөөрөнгөн дуу тэр зангаараа л одоо энэ ном мэдхгүй худлаа ходог товрог нэр зүвсэн одоо энэ нөхдөөдөл одоо очиж ингэж үнэн нэлчлэгдэж хорлогдож байгаа тэр мэргээл ингээ сайхан буржилтэй манер. За тэгээд хэд хоног манер одоо бодож хэд хоногийг сайтар тунгааж ийм бодов нэ тэр сүмд урд нь очисон олон лам өгсөн. Тиймээс сүмд очиж суувал би ийчмэн өөхөх бай да. Хааны зарилгыг зөрчмөөс бас л өөхөх болно. Оргож яваад баригдвал мөн л өхөн. Идүүгээ миний насны хэмжээ магад дууссан энэ ээжээ. Тиймээс ямар ч хатуугаа сүмд очиж өгсөн нь цаазлууж өгснээс дээр биз. Миний нэр ч хугарахгүй. Хэмээн бодоод илчиж зөвшөөрч хамта 10 хоног явж сүмд өрхөд 3 хоногийн газар очиод тэр лам илчид өгөлрөө та сүмд ойр очиж болохгүй. Сүмд хэт ойртвол таныг ухтан хорлох болно. Эндээс буцахтун намайг ганцаараа гэж бүү санаа зовтугай. Гэсэнд илч буцаж яв. Лам айн зовж арай ядан явсаар 7 хоногт тэр сүмийн бараа харагдах төдий газар очиход нэгэн довцог дээр тахил үлддэг нэгэн жижиг байшин байв. Тэр байшинд ороод нэгэн дэвтэр ном байхыг авч үзвэл очроор огтлох судар байв. Төвнийг үзээд баясаж энэ сэтгэрүүн өөхөхөөс өөр гарцаагүй болж өхлийн эзний гарт орсон надад очроор огтлогч судар олдсон нь олдхуя бэрх маш сайн хувь заяа ад завшаан буюу миний энэ нас нэгэнт дууссан тул өөрийнхөө болон хамаг амтны тусын тул үхэн үхтлээ уншсугай. Энэ сударт би ихэл сэтгэлээ өргөн даатах сугай. Ялангуяа амь тасартал дахин хоосон мэдэм хэрч худал хэлхийг дэвчээ. Хэмээн би ихэл сэтгэлийг өргөж уншин хоноод маргааш нь өлсөж ундаасах нэх болвоо. Лам ийм сэтгэрүүн. Энэ сүмд их сайхан амтад ирээ идээ өрөөтэй байдаг гэсэн. Ямар боловч тэр амтад идэнээс нэг сайн хантал идэж цадаж аваад үхий. Хэмээн бодож айн эмээлгүй сүмд очиж тэр сайхан идэнээс идэж ууж ханаа. Бас энэ сэтгэв. Аа.
би их нэрийг хүсч хоосон мэдэмхийг сэтгэлдээ захирагдсанаас худал өгүүлдэг ба түүнээсээ болж бүх нь гарцаагүй болсон буюу түүнээс биш бусад хэн нэг хүн намайг хорлосонгүй билээ. Харин энэ хүн очир огтлох цодрыг унших завшаан гарсан дээр тэр бүх нүглээ наминчилж өөр зүйлд сатаарлгүй шамдан уншсугаа хэмээн сэтгэлээ төвлөрүүлж биеэ цэнэж захираад тэргүүн ламын давтсан дээр гарч суун очроор огтлогчийг нэгэн үзүүр сэтгэлийг барин уншиж 7 хоногоо 7 дахь хоногийн үдэш тэр сум гэрлэр дүүрээд сүр жавхлантай нэгэн хүн ирж лам дор мөргөөд ийн өгүүлрөн ай ламхай номын хүчит аялгуудаар өчүүхэн чөлөө тавьж миний үгийг сонсон сойрхоо. Би бэр энэ газрыг эзэлсэн савдаг билээ. Бусад олон савдгуудын тэргүүлсэн ноён нь би болоо. Энэ улсын асрах сайхан сэтгэлтэй хаан бэр бидний улсуудад өдөр бүр их хэрэгтэй эмсэлтийн номын өглөгөр өгдөг. Энэ улсын харьяат 199 муж улсын ард иргэд уул усыг үл бохирдуулах, эрүүл хараал бодлогоорнгаар үл тэмцэлдэх. Шиншүү хэрвс үл хийх зэргээр сайн ажирах тул лус савдаг 8 аймаг бид нар өвчин тахалгүй удаан жаргасан билээ. Энэ нь гарцгүй хааны ач тус болох тул ачиг нь хариуцгаа хэмээн сэтгэв. Гэтэл энэ хаан бурхан болж гэгэрхээс өөр бусад дутуу зүйл үгүй тул хэрхэн яаж бурхан болох нь болоход нь туслах арга хайж байгаад тэнгэрээс шажныг ихэд дэлгэрүүлж амтны тусыг бүтээвэл үнэхээр туулсан бурханы хутгийг хаан бэр дарга олох боломоо хэмээсэн бошиг олов. Тиймээс би тэргүүлэн лус савдгууд бид нар үтээж хаанд өргсөн сүм энэ билээ. Тийм атал энэ сүмд суухаар ирсэн урдын лам нар бүгд сүмийг бүтээсэн эзэд хэн бөгөөс тэднийг үнсэн товрог болгоод өөр эзэмшин суй гих сэтгэл өвөрлөн хатуу догшин тарин уншиж суусан нь биднийг занах мэт болоо. Түүгээр бидний лусуудыг хорлож чадахгүй билээ. Бурханы нам сургаалаар явж гэгээрэлт хүрсэн төрлөختнүүд бүгд асархгүй нэгүүлсгүй сэтгэлээр бод хутгийг олж гэгэрдэг усуу. Ер бурханы намд суралцагч лам хуургууд амтныг хорлдоггүй байтал тэдгээр урд ирсэн лам нар бэр бурханы сургаалаас гажуудсан нь доройтох шалтгаан болсон нь нэг бас би химэх гагц өөрийгөө бодох муу сэтгэлийн эзэн болсон нь хоёр төрөл тэргүүлэлт тэргүүлшгүйгээс одоо хүртэл олон төрөлдөө буян ихээр хураасан нуходод буруу хорт санаа үүсгэн 3 энэ мэт буруу үйл үйлдснээр буйнаа барж тэр лам нар өгсөн болоо. Харин ламчи бэлгийн чанд хязгаар хүрсэн очроор огтлогчийг өөр бусад хамаг амтны тусын тул шүтэн болгон уншиснаар миний сэтгсэн ёсоор урханы ном дэлгэрэх тохироо үрдүүлэв. Шашин хийгээд амтны тусын тулд энэ сүмдор тэргүүн лам болон сун сойрхоо. Чиний гадаад үйлсийг би мэдэж бүтээсүгэ гэд бодвоо. Тэр цагт хаан нэгэн төшмөлтэй зарлиг болрон. Тэр сүмд суусан лам өгсөн эсхийг үзэж сүм урдаас ямар байна түүнд ямар амтан оршин зэргийг баатар эрслугаа хамтаар очиж сайтар үзэж ир. Хэмээсэнд тэр төшмөл дөрвөн баатар хүнтэй хамт одож сүмд суусан ламтай уулзан гайхаад одоо болтол үхээгүй байгаа учрыг асуувал очроор огтлогчийг шүтэж уншсан ба савдаг ноёны өгүүлснийг тэдэнд нэг үрчлэн өгүүлв. Тэр төшмөл сонсон үзснээ хаанд очиж хэлсэнд бүгдээр маш их баярлалтаж бурхан шүтэн судар номсолтыг тэр сүмд залаад маш олон хуургуудыг суулгаж хурал ном үйлдүүлэн номын хором хийвэ. Тэр сүмд шажин ном маш их цаглашгүй дэлгэрэв.
Ялангуяа очроор огтлох судрыг нэн үлэмж хүчсний буйнаар тэр хааны 199 муж улсад цаг бус үхэл зовлон ган зудгүй алив улс цөм дэлгэр сайхан болвоо. Бэлгийн чанар хязгаараа хүрсэн очроор огтлогчийн ача тусаар тэр уншигч ламба хаан хийгээд савдаг ноён сэлт бүгдээр бод хутдаг хүрсэн 22 дугаар зүйл болоо. Очроор огтлох цутрын тарин намуу ухаагаваа дэ баржа наяа бараа мэдээ ум наддаа дэда илиши илиши милиши милиши хэнаян хэнаян намуу ухаагаваа дэ братян брати ирити ирити мирити мирити шурити шурити шури шури вихуе вихуе суха. Энэхүү тарныг нэгэн удаа уншваас очроор огтлох цутрыг 9000 уншсан дугаад энсгүлгөө. За ингээд очроор огтлох цутрыг одоо судрын паинг өмнө нь одоо хэдэн удаа уншсан бэ? 4 5 удаа уншсан уу те? Ингээд судрын паин одоо цувралаар уншиж ингээд 22-ыг уншиж дүүргэлээ. Тэгээд одоо энэ судрыг уншсан сонсон та бүхний буйнд даган баясаа. За тэгээд одоо зарын чанартай дуулгахад болвол энэ паянгуудыг ингээд болвол хэвлүүлэхэд бэлэн болгоод ихийг нь бол бэлтчихсэн байж байгаа. Тэгээд ард нь бол нөгөө очроор огтлох судрыг нь бол мөн одоо ингээд хэвлэхээр ингээд хавсарчихсан. Тэгээд үндсэндээ паян болон очроор огтлох судартайгаа ингээд хэвлэхэд бол бэлэн болсон байна. За тэгээд одоо номын дэлгүүр гадуур бол энэ үлгэр паянтайгаа энтэр ингээд бас мэрсээр харагдаж байдаг очроор огтлох судар бол. За тэндээс юугаараа ялгарч байгаа вэ? Жолком. За. За байна. А тэр одоо гадуур байгаануудаас юугаараа ялгарч байгаа вэ гэхдээг энэ зэрэг болуулаа. Илүү одоо орчин үеийн энэ хэллэгт илүү одоо буулгаж уншихад одоо сонсоход бол хэлбэрчилж ингэж хөрвүүлсэн. А үгээрэн болвол одоо уншиж ойлгоход хэлбэр төхөн болсон ийм паянгууд болсон байгаа гэж. За тэгээд энэ цудрыг одоо хэвлүүлэхийг үсэх юм болвол одоо хэвлүүлж болно. Энэ судрыг бол 3650 төгрөгөөр хэвлэлийн компанитай хэвлүүлэхээр бол ярьсан байгаа. За үнэн нь бол бас жоохон нэсэж хямдарч магадгүй. Хэдий хэвлүүлэх айлс залтаална. Тэгээд одоо захиалга өгсөн хүмүүсийн тоогоор нь хэд болох нь тэр тоогоор нь энэ хэвлэлийн компанид дахиж хэвлүүлэх юм байна маа. За тэгээд энэ судрыг одоо захиалж авъя гэх юм бол нэг судар бол 3650 төгрөг. Тэгээд таваас дээш л ерөн захиалга өгч бол амар юм байна гэж бодож байгаа. Би одоо энд дансаа бичиж байна. 51 13 51 14 13 97 55 гээд ийм дансаар одоо нэг ширхэг нь 3650 төгрөг тийм ээ. За ингэж болвол одоо захиалж хэвлүүлж хамтдаа хэвлүүлж авч сайхан одоо буян хураацгааж одоо болох юм байгаа юм шүү. За тэгээд энэ судрыг хэвлүүлж авч юу хийх вэ гэдгээр зэрэг одоо өр хүүхдүүдтэй уншиж өгч болж байгаа. Сая одоо энэ үлгэрүүд дээр гарч байгаа шүү дээ. Ямар их буян болдгоо гэдэг нь бол тодорхой. Одоо очроо огтлох судар дээр юм бол гардаг. Энэ судраас одоо дөрвөн мөрийг л унших, сонсох, чэжлэхийн төдийд бусдын төлөө ам биеэн одоо хитэн төрлөөр одоо мянган удаа ам биеэн одоо ингээд бусдын төлөө гэж зольж өргөснөөс илүү их буян ураана гэж. За тэгээд энэ судартай одоо ингээд нэгтэй учирсан хүн бол өрдөөсө маш шид гайхамшиг луга төгөлдөр боломгүй гэж одоо очроо сударт гардаг. Тэ мэ? Зүгээр нэг гайхамшиг биш. Маш шид гайхамшиг. Тэгээд одоо төгөлдөр. Маш шид гайхамшиг нь бүр төгөлдөр.
тийм боломгүй гэж одоо энэ судар дээр энэ очир огтлох судар дээр бас байж идэв. Яагаад тийм юм бэ гэхдээ зэрэг болвол одоо энэ судар дээр байгаа тэр агуулга хоосон чанарын тэр агуулгыг л мэдж таньж жээжил хүн болоод одоо гэгэрдэг бурхан болдог. Өөр ямар ч одоо тэр бурхан болох замур гэж юм бол байдаг. За тэгээд одоо хэн байна одоо 3 цагийн бурхад гэж өнгөрсөн бүх цаг үед мэдлсэн бурхан болсон эгэрсэн хүмүүс бол энэ судрыг одоо номлож энэ судрыг судалж бурхан болсон. Одоо ч гэсэн тэгэн ирээдүйд ч гэсэн тэхэл болно гэж тийм ээ. Ийм ийм одоо учир шалтгаанууд гэж болоод одоо энэ судар дээр гардаг юм аа. За тийм учраас болоод одоо асрыг айдас жанлуу ихтэй шүтэж бишэж хүндэлж идэв хүн шул тэр ирээрээ айдсдгийг нь хөртдөг ийм судар байх нэ. За тэгээд одоо энэ судрын энэ товч тарин байгаа тийм ээ. Энэ тариныг бол одоо би бол гэртэ ингээд таман дээрээ зүгээр цаасан дээр бичээд таман дээрээ наацсан байдгийг. Тэгээд ойр зуур явахтаа ажугаар марахтаа ингээд нэг нэг хандаа наацсан байхаар чинь санаад уншаад байдаг. За хүүхдүүдтэй бас ингээд хүншүүлдэг. Хүүхдүүдтэй уулын бичлэг энэ төрний тариныг ингээд бичүүлж байгаа. 108 бичүүлчих гээл одоо үзээд байгаа. Яа бас жоохон залхуурнаа. Тэгээд тэгэхээр жоохон чихэрч юм самлаа л энэ төр бичүүлээл байгаа. За тэгээд хүүхдүүдтэй энэ үлгэрүүдээс нь бас ингээд уншиж сонсгож ярьж өгдөг юм. За тэр мэтчлэнгээр бол энэ судрын ач тусыг бол хүртэж болох юм аа. За мөн одоо энэ судар дээр энэ паян дээр бол гарч байгаа тэр насрахсны хойноос бол хойдын буйн үйлдэл бол энэ судар бол онцгой сайн гэж. Тэ мэ? Онцгой сайн гэж. Гэж ингэж одоо гардаг. Тэм учраас одоо энэ зэдэнд одоо энэ судрыг ингээл хийгээл өгвөл одоо их сайн болно доол гэж одоо би бол боддгийн. Тэгээ эн чин одоо нэг 30,000 төгрөгөөр чин одоо энэ зэдийг харж байхад нэг шингэн савн мавн нэг цай майхан л явах юм биш үү? Тэр чин зэрэг одоо тэрдритэй дагуулах, харьцуулахгүй их буян хураал шүү дээ. Тэр нас орсон хүний хойноос буян юм уншсан, сонсон, зэд өгсөн, авсан хэн бүхэн л одоо буян болно. Тэгээ энэ судраас одоо ингээл олноор нь хөвлүүлж аваад зэд мэдэнт хийх юм бол бас одоо нээлттэй байгаа юм шүү. Зүгээр одоо би бол зүгээр энэ хэвлэлийн компанитай холбоод өгчихөн. Тэгээ хэвлэлийн компани би ирэх юм ингээд өгчихөн. Тийм юм байх юм шүү хүмүүсээ. Ингээд одоо энэ цайхан судрын паинг сонсож буян хураасан та бүхний буянд одоо даган баясаа. Маш их одоо айдсын нэрхтээ ийм судрыг бүгдээрээ одоо паингийн ингээд уншиж байхын цуурлаар уншиж явж дүүлдээ тийм ээ өнөөдөр. Тэгээ энэ одоо сударт гарч байгаагаар одоо энэ очир октоп сударт бол одоо тэгж гардаг. Хин нэгэн хүн намайг одоо бурхан буддаа хэлж штэ тийм ээ. Хин нэгэн хүн намайг одоо дүрс гэж үзвэл хин нэгэн хүн намайг одоо бодтой биетэй лагшин би дуу чимээ ямар нэгэн юм бодтой зүйл гэж үзэх юм бол тэр хүн бол одоо харьш буруу зам мөрд орсон мөн тул хэрхэвч одоо надтай уучрахгүй гэж хэрхэвч намайг үзэхгүй гэж тэгж гардаг. Тэгэхэр зэрэг одоо нөгөө энэ дээдс багш нарын айлдвэрт чинь дандаа л гарч идэг шүү дээ нөгөө тийм ээ бурхны бие номын чанарын бие одоо тэгэл нөгөө окторгой мэт сэтгэлийн үлэмж тэр нөгөө мөн чанар энэ тэрэгэл гарч идэг тэрийг одоо хэлж байгаа юм шиг байгаа. Тэгээд бурхан бол одоо ингээд ийм бурхан гэдэг тэр агуу ийм ертөнцийн одоо ийм агуу их одоо нэг ийм юу бүтээгч ухамсар одоо юу гэх юм бэ хайр ивэл энерг юу ч гэж хэлхийн тийм ээ тийм зүйл одоо ингээд бүхэн тийм түгэмэл тархамл оршиж идэг одоо тийм юм шиг байгаа. Тийм учраас бидрийг одоо ингээд сонсож байгаа одоо энэ өрөөнд болоод тэгэл одоо энэ хасайгуутай сонсож байгаа энэ зүйлд бол бурхны айдстд ингээд гацаагүй бол бууж байгаа. Тэгэхээр бурхам гэдэг бол хаа нэгэн тийм бод бид нар бол нэг бодтой биеттэй нэг юм байхаар л ингэж бодох гээд байдаг шүү дээ. Тийм биш учраас бол мэдчихэе. Тэгээ энэ судар дээр ч гэсэндээ бас очир огтлох судар дээр тэгж гардаг.
одоо субботитай номлодгүй шүү дээ бурхан багштай. Субботи одоо энэ ганг мөрний элс хэдий ч нэ их байгаа нэ. Тийм ээ. Ганг мөрний элсний доорч одоо элсний шигч одоо тоо томшгүй юм байгаа гэдэг. Одоо манай туул голын доор элсний шигчийг тоолоо их юм бол одоо замгүй юм байгаа байлгүй. Тэгэхээр ганг мөрөн тэр элсний ширхгийн тоотой тэнцүүгээр ганг мөрөн тийм олон болж хувираад. Тэгээд тэрний доор байгаа элсний ширхгийн тоогоор ертөнцийн орнууд ингээ бий болоод. ертөнцийн орнууд одоо гариг ирхсүүд гэж хэлвэл хэлэх юм уу? Тийм ээ. ертөнцийн орнууд ингээ бий болоод. Тэгээд тэр олон одоо хязгаарлалтгүй тийм олон ертөнцийн олон орнуудад байгаа бүх төрлийн амьтдуудын амт нэг бүрийн сэтгэлийг бийбэр болол одоо сайтар харж ажиглаж мэдчих чадмаа гэж ингэж гардаг энэ очир өгтөх сутрт. Тэгэхээр зэрэг одоо бурхан гэдэг тэр агуу оршихуу болол яах вэ гэхлээр одоо тийм агуу одоо хүм болгоны амтэн болгоны сэтгэлийн үндсийг бол илт харж мэдчих яадаг нэг тийм агуу ухамсар юм шиг байгаа. Одоо энэ судрт өгүүлснээр болоо. Тэгээд одоо цопотид тань тэгж байна. Тэгээд энэ ганг мөрний одоо тэр элсний ширх тагийн тоохоор ганг мөрөн одоо ингээд олон болоод тэгээд тэрний тоохоор ертөнцийн орон ингээд бий болвол тэр ертөнцийн орон их олон уу гэж. Тэгээд нөгөө цопотид шав нь болохоор үгүй одоо тэр ганг мөрний элсний тоогоор олон хувилсан ганг мөрөн тийм олон байтал тэрний доотлын элсийн тоошрхийг бол өгүүлөх юм билээ дээ гэж. Ер нь ингээд одоо бид нар бол баг оюун ухаанаараа төсөөлхийн аргагүй тийм агуу юм санаа сав сэтгэлд бидрийн энэ төсөөлөлд багтахгүй. Нэрдсэн багтахгүй. Тийм агуу одоо л эдээ одоо жинхэнэ бурхан гэдэг чинь тийм л байдаг байнал та. Тийм агуу юмуудыг одоо ярьж номлолтой ингээд ярьж исэн байгаа хөхгүй тийм ээ. Тэгж болвол одоо энэ сутар дээр бас гарч ийдэг. Тэгтээгэн зэрэг маниус бол одоо энэ сутрыг уншиж байгаа, сонсож байгаа, сүжиглж байгаа. Одоо тэр үтгэл энэ өдрүүдээр урд нь гарсан, би уншицсан тий, тэр өмнөх юун дээр л байгаа бах. Нэг эмэгтэй бол энэ очир огтлох сутар гэж их адисттэй сутар байдгийг гэсэн тэр сутрыг нэг уншиж чад өгөх юмсан гэд ингээд хөөх юм тань бодож хагаад тэгээ уншиж чадаагүй өгчихсэн. Тэгээд унш чадаагүй үхээд нөгөө эрлэгийн оронд очоод эрлэг номоо хаантай уулзсан чинь эрлэг номоо хаан болвол тэр охиныг үзээд ээ хөөхи энэ охин болвол хэрэгцээ нөгөө амьд ахуй цагтаа тэр очир огтлох цудартай учирч уншихынсан гэсэн хүсэл нь одоо гүйцэлдээд амьд ахуй цагтаа энэ цудартай уулзаад уншицсан бол энэ охины одоо ингэж бие нь өвдөж өөхгүй байсан байна. Нөгөө бие нь өвдөж өвчнөр өгдөг байхгүй тэр. Тэгээ энэ охин болвол өөхгүй байх байсан юм байна. Уулын нь гэвч бол нөгөө хүсэлнэг гүйцэлтэйгөө амьдтай очир огтлох цодтортой учирч уншаагүй учраас үхээд одоо энэ нэрлэгийн ор ирч. А гэвч уншихын сан гэсэн ингэж ирэх хүссэн тэр хүсэл нь бас уян болчихжээ. А тийм учраас одоо нэг энэ охинд бол нэг боломж байна гэж. Тэгээ нэг удаа ингээ боломж тэр боломжоо эдэлдэг боломж олдог тэр нь юу вэ гэхлээр буцаж одоо ээж аав дээрээ энэ ертөнцид эргэж ирээд тэг миний хойноос буян үлдээдэг өчөө очир огтлогч учрыг судрыг миний 49 оны дотор миний хойноос уншуулад бүтээлгээд уншуулад өгөөчэй гэж ингэж аав ээжтэй очиж хэлдэг. Тэгээ аав ээж нь бол одоо ааж зочиж юм гэсэн боловч охиныхоо учрыг нь ойлгоод тэгээд судрыг бол уншуулдаг. А тэгсний сүүлээр аав ээжийнхээ зүудэнд нь ороод тэгээд одоо очир огтлогч судрыг миний хойноос уншуулсан чинь бол баярлалаа. Би одоо тэрний буянаар би энэ Тэнгэрийн орон төрөл төрөл сайн төрөл авлаа гэж ингэж гардаг. Тэгээд уншихыг хүсхийн төдий хүртэл тийм бо юм болчих. Одоо хэд түлхэр дээр нь байна те энэ. Би бол яг нэг тед түлхэр дээр нь гэж хэд тэдгээр паян дээр гэж бол санахгүй байна тэгэж гардаг. Тэгэхээр зэрэг нөгөө бурхны тэр агуу тэр сая би бас тэгэл те хичнээн тийм ертөнцийн орон байвчиг. Тэгээд тэр ертөнцийн дээр хэдий олон амтд байвчих. Тэр бүгдийн сэтгэлийн үндсийг би бол сайтар толдон харж мэдмөө гэж ингэж. Тэгэр зэрэг бидтрийн одоо энэ судрыг уншиж байгаа, сүсчгэлж байгаа, сонсож байгаа. За тэгээд бүгдээрээ одоо энэ хэвлүүлж байгаа. За тэгээд хэвлүүлсний дараа гартаа барьж байгаа, уншиж байгаа. Тэр бүгдийг энэ сэтгэлийн үндсийг бол энэ бурхад бол сайтар харж байгаа, сайтар мэдж байгаа бил.
юуэр сэтгэлийн үнцийг сайтар мэдэмэй гэж байгаа. Тэгэхээр энэ одоо энэ судрыг бол тийм учраас ийм их одоо агуу шийдвэр үнтэй судар байж байгаа. Тэгээд энэ судрыг одоо ингээд хэвлүүлээд гартаан барьсан хүнийг бол одоо юу гэж байгаа. Энэ судар дээр бас гардаг. Энэ судрыг гартаан барьсан хүн бол бурхны биеийг гартаан барьсан дугаа адилаа гэж. Энэ одоо судрыг өргөж хөндлөсөн хүн бол юу? Миний гэгэрлийг, миний бодийн хутгийг мөрөндөө өргөсөн дугаа ижлээ гэж. Ингиж бол одоо бурхан багшаад айлтсан байдаг энэ одоо судар дээр аяндаа тэр хойно гарч байгаа. Тэг бид нар бол сая бол тэр судрыг нь уншсангүй шүү дээ. Бид нар бол энэ таянгийн л уншаад ингээд дуусч байгаа. Дүүрч байгаа тийм ээ. За ингээд энэ мэтчлэнгээр ийм гайхамшигтай юмнууд бол гардаг. Тэгээд ийм агуу их адисттэй ийм одоо судар байгаа маа. Тэгээд хэдүүлээ энийг бол аль чадлынхаа айлаараа хэлээ. Хийгэрээ олон хэвж өөр өөртөндөө буян хураацгаагаад тэгээд одоо аль чадлынхаа хэрээр хав ойрынхон хүмүүст өгж хүүхэд суухтад одоо уншуул бол бас одоо сайхан буян болох юм аа. Ялангуяа одоо энэ хүүхдүүдтэй бид нар бас ингээд энэ үлгэрүүдээс үлгэр шиг л үлгэр гэж хэлээл уншаал өгчдөг юм л да би тий. Эхээр бас их сонирхолтой эдгэр чинь эдгэрийнхээ ирээдүй хувь төөргийг бас одоо сайхан юу яаж өгч штэ тийм ээ. Тасч өгч जैन. Ивэж өрөөж өгч जैन. Тэгж энэ төр одоо яавал их зүгээр юм шиг байгаа юм шүү гэж миний зүгээс бол өрөөлж байгаамаа. За ингээд одоо та бүхний буйнд даган баясаа. Хамтдаа бүгдээрээ сайхан одоо энэ судрыг сонсож дүүрлээ. За баярлалаа. Баярлалаа. За манайхаа өөр одоо асуух ярилцах юм байсан уу? Миний саяны энэ нөгөө судар эвлүүлэх гэж нэнэ тэрэгэ тэгж байгаа юмнаас. Тэн дээр жоо дэлгэрэнгүй жоохон ярих уу? Номынхын талаар хууц мууц юм уу? Хавстай юм уугүй? Одоо чинь цагаан сар болгож байгаа юм чинь бас нэг хөвгчүүдтэй бас нэг гарины гайгүй боломжийн бийлэг болчих юм шиг надад чинь хэлсчихээр тэр хавц нь байдингүй тэр талаар жоох яривал зүгээр юм аа тийм нэрэ тийм байна тий. Аа судрыг бол номны одоо судар байдлаар биш хэвлэлж байгаа хэлбэн судар байдлаар биш А5-ын хэмжээтэй ном байдлаар бол хэвлэж байгаа шүү. Тэгээд энэ нэг 100 хэдэн хуудастай болох юм байлээ. 105 мам хуудас болох нь яах нь гэх юм шиг байна. За тэгээд юу яаж байгаа нэг жижигхэн жоохон засварууд оруулаад одоо ингээд юу их нь бол бэлэн болцсон байгаа. Он гарангуй хэвлэлийн компани оны эхний хамгийн эхний ажил нь одоо энэ судар хэвлэх ажил байх юм. Тэгээд хэрэгээр би бас тэгж жоохон тохируулах гэдэг санаатай юм. Одоо шинэ оныг одоо нэг жоохон юм судар модартай хэвлүүлж эхлүүлэх гээд тэр байгаа санаатай юм. За тэгээд яг жоохон засвар одоо өчигдөр бас Титэн багш бас өчигдөр байл уу? Титэн багш бас надад юу яаж ийсэн? Тэр нөгөө жоохон хянуулаараа үзүүлээрээ одоо сая би тэр энэ хүү тарныг нэгэнтэй өрөн уншваас одоо 90,000 унш очрогдлох судрыг 90,000 унш л байгаа тэнсэн гэдэг шүү дээ. Тэрэн дээр бол одоо багш бас юу яаж ийлээ. Зарим судруудад бол 9 төм гэсэн байт юм байна. Зарим судар дээр нэг төм 90,000 гэдэгт бас жоохон зөрүү зөрүүтэй л явдаг юм байна. Тэгэхээр яг алийг барьж хаан би бас сайн мэдэхгүй байна. Тэгээд Титэн багш бас хүний утас өгөөд лавлаарай гэдэг гсэн. Тэгээд тэр үнтэй би холбоо аваад бас лавлж яж байгаа. Тэр мэтлэнгээр нэг жоохон юунууд бас хийгдэх юм байлаа. Нэг жоохон засвар олж магадгүй байгаа. Тэ бол их бол ерөнхийдөө баг 99 бэлэн болчихсон байгаа. Тэгээд он гарын гутал одоо хин хэдин ширхгийг захиалгах нь тэрүүгээр нь тэр тоог нь нэгтгэж аваад би эвлэн команд захиалгах нь үүсгэсэн. Ямар хавцтай байна? Хатуу байна уу? Хатан зөөлөн хавцтай л хэвлж байгаа. Аа зөв. Тий. Жижигтрээл тийм юу болох юм байлээ. Тэгээд хэвлэлийн компаниас авангуутаа одоо утасны дугаараараа би сая тэр дансны дугаар тавьсан. Тэн дээр бол утасны дугаараа хийгээд тэгээд юу яах нь зөв шүү. Хэрэгтэй одоо судар авъя гэвэл
Тэгээд утасны дугаараар нь холбогдоод тэгээд юу яах юм? Аа юу лээ? Буцаагаад одоо хин хэдийг захиалсан байна. Тэрүүгээр нь тараагаад өгнө гэж бодож байгаа. Тэгээд цагаан сар болоход бол одоо мэдээж одоо бариад хөвшөнчүүлд өгөөл одоо гिचнээ сайхан буян болох уу. Энэ судар ер нь очир өгтлөх судар ингээд байж ахтал айлгарт байж ахтал тэр судрыг сагсан тэнгэрүүдийн одоо тэр адистэд гэдэг юм уу юу гэх юм тэр судрыг сагсан одоо тэр судрын энэ байгаа гадраас нь ер нь тийм одоо энерги бол байдаг гинэ. Энерги ялгарч идэг гэдэг юм байна лээ. Тэр бол сайн буян болох уу гэж сайхан. Ер нь яг наваг шиг радиогоор очир өгтлөгчийн талаар номод явдаг л та. Тэргээр яг хүмүүс ер нь хийдэж байгаа. Гадралж байгаа ахлах шууд аа тийм. Харин тийм лава ихтэйгээр явдаг юм байлээ. Тэр нөгөө юугаарч бас явж байгаа харагдана лээ юу лээ. Жавцсан там төвийн нэг реклам юу гэж юу гэдэг лээ. Зохистой айлгуу. Юу вэ тол гайгуурс хүмүүс гадралж байгаа ах уу? За тэгвэл одоо шинэ өрөөгөө яах вэ? Өрөө нэх хэрэгтэй хүн байна. За за. Аа маш их баярлаа. Баяр чурлаа. Номноос худалдаж авнаа. Хол байгаа болохоор очиход холбогдоод авъя гэж бодож байна. Баярлаа. Буян дагж баярсаа. За буянд нь даган байсаа. За энэ чатан дээр энэ хүн юу яасан бэ? Мөнгө шилжүүлсэн гэсэн байшгүй юу? Жинжээ чимэг гэж хүн утасны дугаараа бичсэн байгаа юун дээрээ? Гүлгэний утга дээрээ. Манай энэ Нидерланд танд хүн байна уу? Аа. Нидерландд байдаг жинжээ. Аа тийм үү. За яах вэ? Үгүй байдаг хүн бол бас юу нь олдох байлгүй те. Галапагост байж байдаг хүн үү? Та бүгд танд хүн байна уу? Баян байж. Тэгвэл гайх واخа. За тэр судар захиалгийгээд бас энэ пунсалт улам гэж хүн байна шүү дээ. Айн за за. За их баярлаа. Одоо бүгдээрээ юу яяа. Бүгдээрээ одоо энэ өрөөгөө хаагаад дүүргээд тэгээ нөгөө нэг одоо яадаг яалаа. Зүгээр байдаг өрөөнд төхөн нэг юм байна. Эцэг бичлэгтэй юм чи ингээ хаа хийдвэл энэ тийм ээ. За тийм.